Ганагийн сүгт давтай мөрл. Константин Филимонов, Нострадамустай хэнсэн түүх номнос. Ирээдүйн төлөө ой санамжийн сангаар зочлох вэ. Далдыг харах нь ер бусын үзэглүүд дундаа цаг үргэлж дээдсийн суудалд заларч байдаг. Ягаад гэвэл далдыг харах авьяастай хүн ёсур тун оюун санааны өндөр дээд мэдрэхүй хүнлэг чанараас гадна хэлсэн үгнийхөө төлөө хүнд хариуцлага үүрч явдаг юм. Бид энд уран бүтээлийн ер бусын зүн мэдрэмжийн тухай өгүүлэх гэж байна. Уран бүтээлийн зүн бэлэг бол миний бодход Бивангердийн хамгийн сонирхолтой, хамгийн хачинжигтэй эгэл бус хэлбэр юм. Далдыг харсан ийм зүн ч үгүйс хэвчлэн ухамсараас ангид хараянда ер бусын өвдсээр эрэхгүй бичигддэг бөгөөд уран бүтээлчдийн олонх нь зүн бэлгийн гайхам авьяаса өдөр тутмын амьдралдаа үл ашиглах хаагаад ийм авьяастай гэдгийг тэр бүр мэддэггүй. Зарим тохиолдолд үл тоомсорлох нь ч буй. Гэхдээ авьяаслаг зохиолч, зураач, жүжигчин, хөгжмийн зохиолч нарт заягдсан барагдашгүй урам сэтгэмж, зохион тойрвах их хүслэн, хязгааргүй хүсэл тэмүүлэл ер бусын зүн мэдрэхгүй эрт төрөө хизээнгэн цагт учир битүүлэг бүхэн оршин тогтнож үе тэрхүү хил хязгаарыг даван нууцад ертөнцид нэвтрэн орохт нь тусалдаг. Ухамсартайгаар биш гэдгийг давтан хэлээ. Энэ үгэ нотлохын тулд хэд хэдэн дээж бичгээр жишээ болгоё. Мэнгэнэмзүнгэрнэмонд Америкийн шинжилгээ ухааны хэлбаршуулсан зохиол бүтээл нийтэлдэг нэгэн хэвлэлийн газар Тэнгисийн зэргийн Ахмад байсан Морган Робертсны Үймэн хэмэх хагас зөвнөлт романыг хэвлэж нийтийн хүртээл болгожээ. Энэ романд Титан хэмэх авраг хүлэгонгоц мөсөн уул тамиргалдаж хүлэгонгоц багийнхан зорчигчтэн сүрч угаа тухай үлддэг юм. Энэхүү бүтээл дүрслэгдсэн үйл явдлыг энэ роман хэвлэгдсэнээс хойш 14 жилийн дараа 1912 онд анхны бөгөөд эцсийн аяллаараа мөсөн уул тамиргалдан сүрсэн зорчигч тээврийн Титаник хэмэх авраг хүлгийн сүрэлтэд адилдах тунж төвөггүй. Ийхүү хинч мэдэхгүй роман тойрвогч эмгэнэлт явдлыг зөнгөн хэлгэж, далдыг харагчийн алдрыг хүртэж, утга цохилын хэмжүүрээр амжилт олоогүй роман нь тэр дор хамгийн гүйлгээтэй ном болж хувирлаа. Бодит болоод уран зохиолын ил хоёр хүлгийн эмгэнэлт хөвдөхөл гайхмаар адилхан төдийгүй, сүйрсэн хугацаанд 4-р сарын саргүйг хүйтэн шүн. Шалтгаан нь мөсөн уул мөргсөн явдлаа. Робертсны хүлгийн нэр, усны төрц, зорчигч болоод аврах завны тоо, мөргөлтгүйийн хурд бусад ачаалбагдалтай болоод ачаалбагдалгүй олон жижиг зүйлсийг бараг яг л таачээ. Тэгэхээр энэ юу вэ? Огт хамаагүй тохиолдлын цуврлуу, эсвэл зохиолч үйл явдлыг үнэхээр урдчилж харав уу? Энэ асуултанд хариулахаас өмнө дахиад нэг сонирн баримттай танилцъя. Мянган амин зун аяонд Джон Дармингтон Санхиро буюу Далаан Баатар хэмээх нэртэй адал явдалт роман бичиж хэвлэлд бэлтгэжээ. Романа өвөрмөц байдлаар сурталчилгаар шийдэн зөхөөгч Библиэс тасдаж явдсан хууцуд дээр өөрийн романы хэсгээс ишилж Санхир онгоцон дээр бослог гарлаа. Ахмад алуулсан хөлгийн тэргүүн туслахыг хидэг давуулж хайлаа. 2-р туслах намайг хүчээр жолоон дээр зөксөлөө. Хөлгийг Амазон көмөрний адаг руу залж явна. Уртаргийн 28, өргөргийн 32 градус, хурд 3.5 зангил SOS гэж бичжээ. Сурталчилгааны энэ хуудсаа хэвлэн 50,000 лонхонд хийж далаа руу хаяв. Сурталчилгаач амжилт олж роман нь нэрд гарчээ. Гэтэл 1882 оны 5-р сарын 4-ний өглөө хэний ч санаанд оромгүй гайхмаар явдал болов. 50,000 лонхны нэгийг далаагаас олсон Бразилийн харуулын онгоцны усан цэргүүд аймшигт бичиг гаргаж уншаад дурдсан сөлбөлсөл руу яран дутлгов. Тэнд очсон харуулынхан үнэхээр бослогод өртсөн усан онгоцтой таралджээ. Сурталчилгааны зурсны бүх зүйл болсон явдалтай яг тарав. Тэдний аварсан хүмүүсийн хинэнж тусламж дуудаагүй, тэгэх боломжч байгаагүй гэдгийг сонсоод аврагчид түн их гайхжээ. Хамгийн гол нь тэдний дайрч эзэлж авсан хүлгонгоц Санхиро хэмээх ховорхон бөгөөд эрэлгэн нэртэй байсан юм. Энэ болоод өөр олон сонин хажин тохиолдлуудыг судалсан барбслогчид хэд хэдэн тамаг дэвшүүлсэн ч бодит баримтуудтай нэгэн адил итгэж боломгүй байлаа. Үнэнд илүү ойрхон нь дараах тайлбар мэт надад санагддгийг хуваалцсуваа. Бодит бус ертөнцид үйл явдал цаг хугацааны дис дарааллаараа хадгалагдсан газар хөдлөлт, суурил, дайн, эвлэрэл, өвөлсгөлн, тагал гих мэт мэдээллийн сан бүхэн ментал буюу нарийн биеийн орон зай байдаг.
Эдгээр үйл явдлууд өдрийн дараа шөн, зуны дараа намар, төрсний эцэст үхэл ээлжилдэгийн нэгэн адил эргэж уцалтгүй хатуу эрэм дараатай. Гэтэл зохиолч уран бүтээлч хүмүүн уран бүтээлийн бясалгал давтахдаа энэхүү мэдээллийн сангаас ирээдүйд болох үйл явдлын гол утгыг шүүрэн авч, дээрээс нь хэн нэгний өгсөн материалыг авиас бэлгэн хүрх хэмжээнд өнгө будгаар чимэн өөрийнхөө дүрслэн төрөвдөг болов. Би боловслогчийн хувьд уран бүтээлчийн зүн мэдрэмж, далдыг харах сонгодог зүн мэдрэмж хоёр ижил төстэй ойлголт өгөөгүй, долгионы давтамжийн хувьд ч бараг ижилхэн гэдгийг баттай хэлж чадна. Үүнд итгэхийн тулд холоос жишээ ирэх хэрэггүй бөгөөд Оросын хувь заяаны тухай Лермонтовын урдчлан өгүүлэхгүй, эсвэл Достоевскийн Альбингийн зүн билгийг л санахад хангалттай. Алексей Толстой, Иван Буниний бүтээлүүдийг ч бид мартах ёсгүй. Булгаковын үүлийн үртэ өндөг нохойн зүрх, Мастер Маргарита хоёр хэмэх бүтээлүүдэд шидэт зүн билэг хичнэн их байдаг үлээ дээ. Жюл Верний хичнэн олон уран сэтгэмжэд зүнж санаа өдгөө бодит зүйл болсноор барахгүй, ахуй амьдралын ердийн хэрэглээ болчиход байгаа юм лээ дээ. Үүнтэй холбогдуулан уран бүтээлийн зүн билгийн нэгэн жишээ дөрөвөл сонирхолтой байх болов уу? Нэгэн 1884 онд Магнониат хөлөг сүрчээ. Дөрвөн хүн их далайн мандал завин дээр идэг уух юмгүй хөвж байла. Арга тасарч, өлсч цангасар сүлдээ сэхэтэн бичиг номын хүмүүс баргалгалт зурв. Төгсгөл нь бүр халагламар. Гурван нэгийг алж идэнэ. Золиосон додогчийн нэр нь Ричард Паркер. Энэ гунигт явдлыг мөрдөн судалж ясан төшмлүүдийн нүдэнд Эдгар Аллан Погийн өгүүлгийн нам өртөөгүйсэн бол хүн хүний алж идсэн энэ тохиолдол тийм ч их шуугиан тарихгүй байсан. Энэхүү номонд усан онгоцн суурч, задгай тэнгис таягдсан дөрвөн хүн эдэш усгүй байсаар сүулдэ ухаан нь болонгортож хойгуулдаг Артур Гордон Пимийн адал явдал хэмэх нэгэн тууж буй. Гурван нэгийг алж иддэг золиосон гарагчийн нэр тийм ээ, таны таамаглаж буй зөв Ричард Паркер. Эдгар Погийн энэхүү зүнж туужийг 1838 онд өөрөөр хэлбэл бодит үйл явдлаас 45 жилийн өмнө анх хэвлжээ. Ерөөс олон зохиолч, яруу найрагч, зураач, хөгжмийн зохиолч нар зохиол бүтээлдээ өөр юм басгүй өрөл бусдын ойрхны үхлийг урдчлан харж дүрсэлдэг нь гэм бус зан ийм тодорхой баримтууд ч байдаг. Лорд Малгроу, Английн алдарт зураач Гилберт Стюартад нэг удаа өөрийн ах генерал Фипсийн хөргийг захиалжээ. Генерал хэдэн өрөө зураачийн дэрд суугаад зурга дуусаас өмнө колонийн зэрэг захирах үүргүүлэн энэтхийг явахаас өөр аргагүй болжээ. Тийхүү Стюарт хөргийн зарим жижиг сажиг хэсгийг цээжрээ зурлаа. Гэтэл зург нь захиалагчид таалагдсангүй. Лорд, энэ миний ах биш байна. Та хэн гэж юм бэ? Нэг галзуурсан алуурчны хөргийг дүрсэлжээгээд зураачиг мэрэгжлийн бус хэмээн шүүмжлэв. Стюарт ихэд гомдож ажлын хөлс авахаас татгалзан гарч удажээ. Тэгтэл энэ түүхийн талил Лорд Малгроу зураач Стюарт үгүй хөрөгтэй холбоотой явдлыг мэдэх бүх хүнийг мэл гайхшруулав. Генерал Фипс энэтхэгт очиод галзуурч амиа хорлсон нь удалгүй тодорхой боллоо. Зураач жухам тэр байдлаар нь л түүнийг зөгнөн харж дүрсэлсэн бололтой. Би сонсогч таны анхаарлыг зөмч мэрэгэн бүтээлүүд рүү, тэгэрийн жагсаалт руу хандуулах гэж байна. Моцартын Реквием, Есенинний Хар хүм, Гумилевийн ажилчид төрчлэн Гоголийн амьдараа авслуулах аймшигтай хав тавиланга урдчлан харсан гунигтай алдартай Грэслиг эргэн санцгай. Борис Пастернак яруу найрагч зохиолчдод өөрийн үхлээ бүү гэж хэмээн зүгээр ч нэг зөвлөөгүй. Бид энэ дуран бүтээлийн гайхалтай зүнж, нууцлаг хэвшинжийн тухай хоёр дахь тайлбарт тулж ирээд байна. Миний энэ хувилбар дээр үгүүлснээс анхныхаасаа хийсвэрлэл багтаа учир илүү үнэмшилтэй болов. Тэгэхээр Пастернак оюун бодлын хүч ямар агуу байдгийг, онсон мэрэгэн үг ховь тавиланг юутай хатуу ширээнээр урдчлан зөгнөж болохыг мэдэж байснаар барахгүй өөрөө ирэхгүй мэдэрчээ. Мэдхгүй байж чадахгүй. Зохиолч хүн өөрийн авьяасын хүч агуу бүтээгчийн эрс далайцаараа ирээдүйг төлөвлөж өрхдөг. Жишээ нь Мартиновын үүлийн үртэй буудлаас хагас жил орчмын өмнө Лермонтов зүуд гэдэг шүлэгтээ. Үд дундын халуунд Дагестаны хөндөд цээжиндээ туглахтай хөдөлж чадахгүй хэвтэнэн бий гэж бичсэн байдаг юм. Михаил Юрьевич Лермонтов суман дөртөж өгөхөө болзож төлөвлөн зөгнөж хэлсэн юм биш үү?
Хүсэх юм бол зөм билгийн ийм жагсаалтыг хязгааргүй үргэлжлүүлж болно. Би тоотой хэд хэнийг л өгүүллээ. Ямар дүгнэлт хийж болох вэ? Үүнийг тохиолдлын давхцал, мэрэгжлийн мэдрэмж, уран сэтгэмж гэж тайлбарлах аргагүй бөгөөд дораагад тэдний урдчлан хэлсэн бүхний өчүүхэн багахан хэсэг нь хүртэл биелдэг болохоор тэгж хэлж байгаа юм. Бүхний харагч Милми. Танд ийм явдал тохиолдчихсон уу? Санаарай. Утас дугарлаа. Та харилцаураа аваагүй байхдаа хинтээ ярих гэж байгаа мэдчихв. Эсвэл та аль эртнээс тааралдаагүй явсан хуучны андыгаа дурсан санана. Гудамжинд гарч бужигнсан олны дотор ормогцоо түүнтэй таралдана. Эсвэл та ямар нэгэн асуултын хариуг эрен шүнжэнгөө шаналж байгаад тархи амархаар зургтаа хасаалаа. Гайхалтай. Хариу нь энэ байна. Дэлгэцнээс хариугаа гинт толлоо. Энэ тохиолдол уу? Парапсихологичд онцгой ихшнүүдийг магадлан онолтой холбож үзээд тийм баримтууд байж болно. Өөрөөр хэлбэл програмчлагдсан байж болно хэмээн нотолдог. Далдыг харах чадвар нь дан ганц өнгөрсөн үеийг бус мөн одоо цаг ирээдүйн цагийн ер бусын ая ухааныг эзэмдэгч хүний сэтгэхүйн боломж хязгааргүй гэдгийг нотолж өгдөг. Таны амьдралд дээр өгүүлсэн тохиолдлуудын ядаж нэгэн тохиолдож байсныг та өдгөө санаж байгаа бол өөрийгөө далдыг харагч хэмээн тооцох үндслэл бий гэсэн үг. Тохиолдлын мэд санагдавч эдгээр давхцлууд далдыг харахын гурван хэлбэрийн анхдагч когнито буюу жинхэнэ үйл явдлыг харах юм. Мэдээж таны зүн чавьяас өнгөцхөн шинжтэй л дээ. Когнитогийн шилдэг жишээг одоо сонирхъя. Арван 8-р зуунд амьдарч асан Шведийн шийдтэн Эммануэл Сведенберг дэлхийн дурын эцэгт гарч үз сэтгэл санааны хүчтэй өржилтийн тесрэлтийг үлэн авч тайлж чаддаг байжээ. Ингэхдээ зөксөө загив өгөөлөх толгой нүвдэг тэр бүхэл ухаан алдах зэргээр аимшигтай хямрдаг байж. Нэг удаа Амстердамд хүлэн авалтанд өргөдөн очсон Сведенберг гэнэт ухаан алдан өнөв. Тэрээр ухаан өрмөгцөө Оросд хэдхэн минутын өмнө 3-р Питер ханыг алчглаа хэмээн харамсан өгүүлжээ. Удалгүй дэлхийн бүх сонинууд далдыг харагчийн үгийг нотолж тэрхүү эмгэнэлт явдлын тухай мэдээлсэн юм. Түүний намтрыг бичигч дараах үзэгдлийг дүрслэн бичиж үлдээжээ. Стокгольмаас хэдэн 10 км-ийн цаана байсан Сведенбергийн царай гинт хавхай цайж, ухаантай ухаангүй хооронд алдарснаа Шведийн нийслэлд төмөр гарч байшин байшингаар нь хотыг залгиж байна гэж найзуудаа ярьлаа. Стокгольмийнхэн гамшигт үзэгдлийг арайхийн зөксөж төмрийг унтарасны дараа л далдыг харагч бүрэн ухаан оров. Үүнтэй төстэй нэгэн учрал 1547 оны зун Москвад болжээ. Тэгэхэд дүрлцсэн галын дөл хотын дээлэн хэсгийг үнс нуран болгосон. Уг нь галт өргөлөрийн урд өдөр төмөр хэлсэн яг тэр газарт зөмчмөргөн Василий Блажений ихэр татан үйлж газар мөргөлөн байжээ. Урдчлан өгүүлэхэд орсууд, ер нь орсууд ч биш бүгдээр альва юмд хайн ханддаг хойно огт тоогоогүй аж. Ингээд Москвагийн түүхтэй холбоотой энэхүү баримт далдыг харахгүй нэг биш, харин 2-р хэлбэр прокогнитал буюу ирээдүйг зөгнөн хэлэх хэм шинжэд хамаарна. Хэдхэн жилийн өмнө янз бүрийн орны чөлөөт эрдэмтэд нэгдэж шугам бус цаг хугацааны бүдүвчийг боловсруулсан. Энэ онолоор бол оршихуйн дамран голыг цаг хугацаа алгалсан тууз мэт орчихсон байдаг. Энэ цаг хугацааны гурван шат буюу өнгөрсөн одоо ирээдүй залгагдан нийлсэн байна. Энэ дамран голд хүн болгоны хөгжлийн оромог байдаг. Цаг хугацааны нийтлэг давхраанд цорхоо байдаг тухай сонирхолтой таамаглал бол эдгээр цорхоогоор ирээдүй одоо өнгөрсөн цагийн тухай мэдээлэл зүнч мэрэгдэдч бидэнд ч бас хүрч ирж байдаг. Хамгийн агуу зүнч мэрэгдийн нэг нь Мишель Нострадамус билээ. Бүхэл бүтэн улс орон ард түмний хувь заяаг нууцлагдалд утгаар өгүүлсэн 50,000 мөршүлэг түүний үндсэн бүтээлэн юм. Харамсалтай нь түүний шүлгүүд далдын талд нууцлсан утга санаатай байдаг. Нострадамусын толгой холбосон зөнгөллийн тухай Болгарын далдыг харагч Евангелий Димитровна эдгээр шүлгийн үннийг хүмүүс хавьд тайлж уншиж чадахгүй. Яагаад гэвэл бид нүдтэй боловч харахгүй, чихтэй боловч сонсохгүй байж тээ гэж хэлжээ. Нострадамусын зүн чүлгэнд шууд битүү далд утгагүйгээр өгүүлсэн бичвэр тун ховор. Европыг хүрэн тахал эзлэн эсвэл бурхангийн улаантнуудын найр 73 жил үргэлжилнэ гэх мэт. Түүний зөвнлөөс өдгөө Америкчуудын хүлээж үү тэр эмгэнэл ойрын ирээдүйн хамгийн аимшигтэй үйл явдал болж багдгүй. Үер газар хөдлөлт олон хүний амьд хүрсэн байгалийн бусад гамшигуд цөнгүй тохиолдоно. Нострадамусын тооцоолсноор энэ агуу гүрэнд 44 жолоодогч байх юм байна гэжээ.
Энд дашрамд Ганагийн сувгийн сонсогчдод хэлэхэд Константин Филимоновын Нострадамустай хэнсэн түүхэн ном 1980-ад оны сүүлээр 1990-ад оны ихэр гарч байсан ном юм а. Америкчуудын хүлээж үй тэр эмгэнэл гэдэг үг нь 2001 оны 9 дугаар сарын 11-ний террорист талтлага байж магадгүй гэж ганаа нь боддог юм а. Одоо ингээд үргэлжлүүлцгээе. Хамгийн шантаршгүй үл итгэгчд хүртэл Мишель Нострадамусын зөнд хүнд итгэлтэй ханддагч ирээдүйг өгтөн харах ер бусын хүмүүсийн тухай тунж зовлонтой маргаан бидний дунд баян өрнөдгийг та эрх биш гадралдаг байлгүй. Тэгээд ч таны туулж өнгөрүүлсэн он жилүүд амьдралын тань дурсамжит баримт тавин бодтоо. Энэ бүхэн нь өнгөрсөн цагийг нэг нэгэнгүй нэрвчлэн харах боломжийг бидэнд олгодог. Тэгвэл бий болж амжаагүй хизээ нэгэн цагт бодтой болох тэр зүйлийг яаж зөгнөн харж чадаж байна вэ? Яаж? Уралын нэгэн парапсихологч ухарч амьдэрдэг. Өөрөөр хэлбэл бусадтай адил одоо өнгөрсөн цаг дээр ирээдүйг давхарлан ороодоггүй харин эсэргээр нь дамран голыг задалдаг төгс төгөлдөр хүмүүсийн тухай сонирхолтой хувилбар дэвшүүлсэн. Ийм хүмүүс ирээдүгөөс ирсэн учраас ирээдүйн дурсамжтай байдаг. Гэхдээ ирээдүйн тухай мэдрэхээс өмнө өнгөрсөн цаг руу шунгах шаардлага зайлшгүй гарна та. Тэмдэж далдыг харагч заавал метакогнито буюу өнгөрснийг харах чадвартай байх ёстой. Далдыг харагч энэхүү салбарт Английн хосгүй бэлэгтэй хүн Хейро буюу Лунди Армангун тун шалтартай. Тэрээр олон жилийн тэрдэг дарагдмал гэмтэргийг яд хэмгүй илрүүлдэг. Бүр хууль зөрчсөн анхны сэтлээс агуулад гэмтэрэгтэн хохирогчийг нь хүртэл үргэлжлүүлэн зураглаж өгүүлдэг. Эдгээр толботой бүх зүйлийг наривчлан хэлдгээрээ нэгэн алдаршжээ. Хейро далдыг харах гурван хэлбэрийг гурулангийн дээд зэргээр эмзэмжсэн нэгэн байлаа. Харамсалтай нь түүнийг хэмжээлшгүй шунал нь алдсан. Английн далдыг харагч тэр эрхэм Нью-Йоркт ховын мөрдөг төвчөөнэж зөвхөн мөнгөтэй хүмүүстэл үйлчилж эхэлжээ. Үнтэй бэлгэсэлт хэмжээлшгүй мөнгөн шагналууд үйлийн лет үүргээ төвөггүй бийлүүлж нэгэл мэтгэд Хейрогийн ховорхон авьяас чадвар эзнээ өрхөн зайлсан юм. Энэ нь түүнийг бажигдуулж тэрээр нэр хүндээ аврахын тулд нүсэр том шоу зохион байгуулахар шийджээ. Гэвч залим их нь илчлэгдэж Хейро дэлхийн хэмжээний алдартай зөмчнөөс гудамжны элбчийн хэмжээнд хүртлээ шалтаа буув. Эцэст нь тэрбээр нэг мөсөн дампуурч доош орон олон жил ядуу зүдүү өвчин эмгэгтэй явсны эцэст ядуучууд тэнэмлүүдийн эмлэгт хөөрхийлүүлтэй нас барав. Ийм гонигтай боловч сургамжтай түүх бас байдаг юм. Уг нь Хейро бүх зүйлийг өгтөн хэлж чаддаг байсан юм. Гэтэл өөрийнхөө зүрлийг яагаад харж чадсангүй вэ? Далдыг харагч өөрийнхөө ирээдүйг тэр болгон харж чаддаггүй. Тухайлбал Григори Распутин Киев руу явахын өмнө ерхий сайдад нүүрлсэн үхлийн аюулыг Столипинд анхаарулж байсныг бүгд мэднэ. Хоёрдугаар Николай хаан Хатан хаан хүүхдүүдийнх нь аимшигт гов тавилан Распутин өгтөн хэлсэн. Гэхдээ Оросын хааны ордны үзмэрч өөрийнхөө эмгэнэлт үхлийн тухай гагцгүй далдыг харагч Хейрогийн амнаас л сонсчээ. Гэхдээ Хейро Распутин хоёрын эмгэнэлт өсгөлж зайлшгүй зүйл байсан юм. Ягд гэвэл тэднийг Охмедийн ариун булагт нэвтрүүлтэл тэд авьяас бэлгээ хомхоо шуналт зорилгоор ашиглаж өөрсдийгөө болдож өргсөн. Ялангуяа нууцлаг далд тэр бүр бидний нэвтрээд байдаггүй тэр ертөнцид шударгуг гүнээ эрхэмлдэг юм. Константин Филимонов Нострадамустай хэнсэн түүх номноос Занг. Парапсихологийн дурын ямар ч үзэгдэл нэн сонирхолтой. Энэхүү гайхамшигт авьяас яаж шүүхэн хүний сэтгэлд зэрж зөв ашиглахгүй аваас хаашаа алга болчихдг нь түүнээс ч дутуугүй сонинжихтэй. Доор зураглах түүх энэ асуултанд өгсөн тодорхой хариу биш, харин үл тайлбарлагдах зүйлийг тайлбарлах гэсэн оролдлого төдий юм. Өнгөрсөн зууны дундуур парапсихологчд дунд Франц гаралтай Голлан дээр Жерар Краузе үнэнхүү алдаршиж байсан. Хүүн алга болж сэтгэл санааны хүчтэй цочролд орсон хойноо тэрээр өөрийнхөө далдыг харах авьяас анх нээсэн юм. Сэтгэл нь хямарсан Жерар ухаан алдаж үнснаа хүүгийнхээ цогцос хөвтөж үү тэр газрыг тов тодхон харжээ. Краузе ухаан ороод хөвгөөнийг хааны эрүүл зөхөлдөг цагт нартгэлж өгөв. Тинхүү хэлсэн бүхэн дарсны дараа мөрдөгчд Жерарыг сонирхох болж тун хөдөлгүй тэрээр цагдаагийн газрын мөрдөг тасгийн нууц ажилтан болжээ. Хэн нэгэн хүний гэрээн сурвалжлах ажил мухардваас Жерар дуудагдж цааш нэг иймэрхүү үйл явдал болно. Холбогдох мэдээлэл урдчилж авсан үзмэрч ширээний ард алга болсон хүний ямар нэгэн эдийг барьж суугаад гүмбэсэлгэл давтана.
Түүний бодолд тухайн газрын дүр зөрөг боожирн үзэгдэн бясалгалаас гарсан хойно Крауза цагдаагийнхныг болно гэж хэлэх хүртэл цаасан дээр энэ газрыг дүрслэн зурж өгнө. Жирарын зургууд дэндүү тодорхой учраас заримдаа энэтхэ байдалд оруулна. Нэг удаа үйл явдлын газрыг дүрсэлж байгаад далдыг аргач мана гол гүр өндөр цамхаг зурж өрхөв. Ямар газрын зураг дээр дүрсэлсэнийг мөрдөгч тавралсан ч тэр гол дээр ямар ч гүр байхгүйг тодорхойллаа. Краузе харин өөрийгөө зүтгэлээ. Гэтэл ашгүй тэдний маргаан хотын захиргааны байшинд очиж үж шийдэгдэв. Тэр гүрнийхэн төсөл хизээний хийгдсэн бөгөөд барих ажлаа нь жилийн дараа эхлэх ёстой байж. Бүр олон улсын цагдаагийн газрын Интерпол хүртэл Жирар Краузегаас тусламж хүсч байсан гэдэг юм. Энэ газрын даалгавраар олон оронд маш нууцаар очиж байлаа. Тэдний хамтын ажиллагаа үр дүнтэй байсан бөгөөд Италийн мафийнхан Альдо Морг цагдаагийнхнаас хулан алмагдсан далдыг харагч ирхэм тэр дөрөв Италид нисч очжээ. Тэр хулгайлагдсан хүнийг олох ёстой төдийгүй хулгайлсан этгээдүүдийн талаар мэдээлэл өгөх ёстой байлаа. Өөрт нь аюул тулрахыг алертнес мэдэрч байсан ч энэ удаад юу тааж Интерпол туслахыг зөвшөөрөв. Гэтэл Краузе онгоцноос дөнгөж цухугаад л мэрэгэн буучин суманд өртөн газар дээрээ хөсрөнөв. Далдыг харагч мөрдөлтөн тус болно гэдэг нь мафийнхэнд хизээний тодорхой байсан байж. Гэтэл гэмт хэрэгтнүүд найдвартай нууцлсан далдыг харагчийг яаж олж харав? Тэдэнд өөр нэгэн чадалтай үзмэрч тусалж ажил мэрэгжил нэгтнээ дайсанд барьж өгч. Далдыг харах хүчин туршлага дээрээ тулгуурлан барбсхлогт өөрийн хатуу чанд хүлээж байдаг энд зөрүүд тэмдэглэн хэлмээр байна. Энэ нь ихэвчлэн алга болгосдыг гэрэл зургаар нь олох эрэл юм. Далдыг харагч алга болсон хүнийг олж чаддаг мөн үүрэгтэйч дээрэмчин гэмт хэрэгтэн алуурчин өөрөөр хэлбэл эмгэнэлт явдлын гэм буруутныг хизээж ирж хайх ёсгүй. Далдыг харагч сайн сайхан дүүлчлэхдээ өөртөө лайланч хүртлэе доош орох эрхгүй юм. Краузе энэхүү бичгтэйг хуулийг зөрчсөн учраас алга болсон биш үү? Ийм учраас Английн авиас төгөлдөр бас нэгэн далдыг харагч Хейро өөрийн үзмөрчлэг авиас алдсан юм биш үү? Түүнийг хэд хэдэн арилжааны мөрдөх төвч байгууллагууд гайхамшигт авиас нь утаа мэд замхран алгуулсан гэдэг юм. Би энэ сургамжид төвхийг нэгэнтэй дурдсан. Уран бүтээлийн дампуурл санхүүгийн хэсж аимшигтай. Тэгэд ч ёс суртахууны шалгуур нь тодорхой бас байдаг болохоор тунч хөршүүлгүй. Гайхам авиас чадвар эзэмшчгээд үүнийг амар хэлбэр баяжгад ашиглах дур хүслээ дарна гэдэг хэцүү байлгүй яхав. 1975 онд Оросын алдарт далдыг харагч Валерий Васильевич Авдивинг Жени гэдэг өхөнтэй болж. Тэр өхөн бүр багасаа далдыг харах ер бусын авиас чадвараа нутлан харуулсан бөгөөд 14 нас хүрмэгцээ гоц чадварын хэд хэдэн хэлбэрийг бүрэн эзэмшчихсэн байж. 1989 оны 6-р сарын 7-ны өглөөний 11 цагт Жени Москва голын эргийн наран шаргалын газраас хул айлгадав. Валерий Васильевич хэдэнтэй уралцсан эцэст өөрийн далдыг харах авиасаа цэвэр ховын зорилгоор ашиглаж болохгүйг ойлгосон юм. Орос бол Голланд биш, Авдейбл Краузе биш. Өөр өөр улс оронд авиас тавигдах шаардлага зан саншил өөр байдаг юм. Тэр өөрийн орны болоод гадаадын шилдэг үзмэрчдэд хандсан ч харамсалтай нь Жени одоо хүртэл олдоогүй. Тэр амьд гэдэг нь хүнд ч эргэлзээгүй тодорхой. Гэхдээ ямар нэгэн муу хүн түүний ховорхон авиасыг ашиглаж байгаа гэсэн ноцтой боломжлол байгаа юм. Мөнөөхөн үүрийн гэлэрийн амьдралын сургамжтай хагаад амьжигтай учруулж санагдаж байна. Гэлэр амьдрал нь хангалуун тэгээд шунхаа хүн биш байсан гэрнээ. Хожмын үр дагаврын тухай бодолгүй далдыг харах авиасынхаа тусламжтайгаар Лондоны казиног хослохоор шийдэж. Тэр 17,000 орчим фунт стерлинг зовлонгүй хажив. Гэтэл өөрийн гэлэрт маргааш нь тохиолдсон тэр явдал хийсэн үйлдэ гүнийг эмшгэд хүргэсэн юм. Юу болсон бэ? Гэлэр тэргөлөө Ливерпулд телевизийн студи руугаа явж. Сэтгэл санаа нь өдрөг байлаа. Өчигдрийн хожлоо мөн чанартай хулгай мөнгөө зүнхэлж. Гэлэр машин сумагцаа бэлэн мөнгөө дахин толгоор шидэв. Цааш нь юу сник тэрэр? Намайг зүнхөө дөнгөж нээтэл толгой дотор минь ямар нэгэн аимшигтай ойрлох дүн дагалдсан дэлбэрэлт болох шиг болсон. Толгойг минь төмөр бүслүүрээр хөвчиж тэсхийн эцэсгүй болтол нь чангалах шиг боллоо. Би минь нэг халж нэг хөрн. Би солиорч өрхөд толгойг минь жижиг жижиг хэсгүүд болгон цацгах гэж байгаа мэт аимшигтай байлаа гэж дурсдаг юм. Өвчин намдаг гэхцээ гэлэр мөнгөтэй уута цүнхнээсээ гаргаж замын хажуу руу чулуудаж өргчээ. Хулгайлсан мөнгөнөөс салхамрахан харин өөрийн сэтгэл зүрхээ атаархал биеэ тоох харамч зангаас ангижруулна гэдэг хэцүү. Энэ чанар олон авислаг хүмүүсийг ямарч хэрэггүй амиа бодсон ашиг эрхч болгож хөврөгсөн юм да. Thank you.
амгатай хүмүүс. Уг нь стигма гэдэг нь эрт цагтаа гэмт хэрэгтэн боолын биен дээр дарадаг байсан тамга толбыг илэрхийлсэн грек үг юм. Өнөөдөр парпсхологт хүний бие дээр ямар нэгэн бодит шалтгаангүйгээр генет бий болсон шархыг стигма эсвэл стигмат гэж нэрлэж байна. Орчин цагийн сэтгэл зүйн сурах бичгүүдэд энэ мэт явдлыг цус шүрсэн яр шарах, хөхняц, сэлхрээ, сэтгэл санааны цочрох хөдлөлөөс үүссэн ул мөр хэмээн олон янзаар тодорхойлдог юм. Өнгөрсөн зууны сүүлчээр Европын хэд хэдэн нэр хүнд бүхий сонинд Бельгид Луиза Лато хэмэх боловсрал багтай сүсгэгт бүсгүй амьдардаг түүний гар хөл дээр жилд 2 удаа улан өмдөгний баярын өмнө мөн Тэчалт баасан гарагт цус шүрсэн шарах Библийн домогт ёсоор цовдлуулсан Иесусийн хадаас шаалгасан тэр газарт гарч ирдэг хэмээн бичиж байла. Люсигийн бие дээр өвчин ихтэй шарханд ямар ч эмчилгээ нэмэр болдоггүй бөгөөд ирж буй дава гарагт нь өөрөө аяндаа идгэрдэг гин. Энэ шарах биеийн дээр нь 3 хоног цус шүрүүлж байгаад яаж гарсан нь мэдэгдээгүйтэйг нэгэн адил ямар ч улмөргүй сорив шарахгүй тайлбарлахгүй эдгэрч алга болно. Гэтэл татаж ундаг өвчтөе фанатууд энэ баримтыг дээд тэнгэрийн тэмдэг хэмээн үзэж ертөнцийн төгсгөлийн тухай үглэн дуулж нүгэлт хүмүүнийг бурхны гисгэлээр айлгаж гэлснийг яана. Тэнхүү Христийн шарахыг нүдэрээ үзхий хүсэгч, сүслэн биширэгч, үл итгэж эргэлзэгчдийн их цува улаан өндөгний баяраас сарын өмнөөс Бельгийн хөдөөх тосгон руу хөвөрч гэлдэг боллоо. Тэрхүү шүүгэнд гайхамшиг ов залч биш сонни өгөөшч бус гэдгийг мэдсэн бодлоожуулсан хүмүүс ер бусын эмчилгээндэж аврагчийн айс үйдэж аймшигын шүхэдч бэлэн байлаа. Лүзигийн тэмдэг тойрсон эрүүл бус цуурхал улан бүр хаяага тэлж дамжирсан учир Бельгийн засгийн газар энэхүү хий үзэгдэлд цэг тавхаар шийдэж. Бельгийн шинжлэх ухааны академи энэ үзэгдлийг судлах тусаа хэсэг байгууллаа. Өлегт академичд Латогийн тамга бол зөөлөн хэлгээд зөхөөмөл зүйл хэдий яадагч байсан нотлон хэмээн шийдэв. Энэ бол хизээч байж болшгүй зүйл учраас байж болшгүй юм гэцгэнэ. Тинхүү тачаалтав баасан гарагаас 2 хоногийн өмнө лав гарагт азгүй Лөөзэгийн өрөөсөн гарыг эрдэмтэд наривчлан судаллаа. Ямар ч шарах байхгүй гэдгийг баталсныхаа дараа тэд гарыг нороон боож баттай болохын тулд бүр улаан лавар лацадчээ. Энэ болтыг тайлхад хаанаас бий болсон үл мэддэг цусан толбо тодром тодорсор харсаар бодол томорч байгааг бүгд үзээд комсын гишүүд ямар их сандарсан гэж. Иймхүү шинжлэх ухааны үл итгэгчид өөрөө өөрсдийгөө ичхүүрийн бай болгож орхилоо. Гэвч ашиг хонжоо эрэгч нүгэлтнүүд итгэмтгий гинэн шүтлэгтнүүдийг ичхүр сонжуургүй мэхлэн утга учиргүй их ажил өрнүүлж хэлжээ. Тийм болохоор энэ гайхамшигыг шинжилгээ ухаанчаар тайлбарлах эс бөгөөс эмнэлгийн ямар нэгэн дүгнэлт яралтай гарах шаардлагатай тулгарав. Чухам тэгтэл Лүзигийн толбо цорын ганц тохиолдол биш гэдгийг сая санджээ. Ийм үзэгдэл эртний түүхийн бичээст 100 гаруудаа тэмдэглэгдэн үлдсэн байлаа. Цус шүрсэн Христийн гэгэн хот хэд Екатерина Сианскаягийн биеинд хүртэл илэрч байж. Бас Жанадаркийн арсан дээрх алдарт цусан загламэгч үүнд хамаа тулж улам. Улаан өндөгний баярын өмнө Франциск Анчууд католик шашны бүлгийг үндэслэгч Франциско Асискийн биеин дээр ийм толб гарч ирдэг байсныг бүгд мэдэх юм. Энэ бүгд стигмиг баримттай нотлох хэдхэн жишээ. Бельги Академийн комиссийн гишүүд тайлбарлаж болшгүйг тайлбарлах гэж жил орчим оролдлоо. Тэдэнд гадаадын шилдэг эрдэмтэд туслахаар ирцгээсэн ч олигт үрдүн гарсангүй. Хэрвээ эрдэмтэд улаан өндөгний баяраас өмнө Луиза Латод юу тохиолдож бүг олигтойхон тайлбарлаж чадахгүй бол бүх академичдийн цол шагнал хөнгөлөлтийг хасна хэмээн Бельгийн засгийн газар хатурглаа. Ашгүй шинжилгээ ухааны өндөр нэр төрийг тохиолдлогийгч зүйл авралаа. Ээлжид Тэчалт баасан гарагт хөөрхий Лүзигийн биен дээр толб шарах гарч ирсэнгүй, жилийн дараач 2 жилийн дараач үзэгдсэнгүй. Эрдэм тэмэрэгд амсхийн ууж баймсхавлаа. Духныхаа хүйтэн хөлсийг шувтарч хоолоо засан аниалгаад шинжлэг ухааны гэрэлт өргөлүүд урдан тохиолдсон бүхэнд юу ч бишээс шүүгэн шагшан сэгсэрч гаргадаг гайтай сэтгүүлчдийг буруутгав. Тэд л өхний сэтгэцийн үл ялхвчныг мохор сохор шашин шүтлэгтэй холбож юу гэж болохын мэдхийн аргагүй хөөргдөн ямар нэгэн гайхамшигын тухай суу яраа ертөнцөөр нэг дарааж өргсөн хэмээн ярьцгааж. Чингихтэй хамгийн аимшигтай нь сэтгүүлчд эрдэмтэдтэй зөвлөлдсөнгүй. Тэд биднээс эхлээд асуусан бол стигмийн үзэгдэл үүнээс өмнөж байсан харин латогийн гол ерөөсөө тэрч биш зүгээр л нэг төрөл зүйл гэдгийг хэлээд өгчгүй юу. Ингээд ерөөсөө юу ч болоогүй байж болно шүү дээ. Одоо юу ч алга тэгэхээр урд нь байгаагүй гэсэн үг шүү дээ гэсэн эстэй зүйл эрдэмтэд ирнэ. Ямар байна? Явц зүг хязгаарлагдмал эрдэмтдийн сэтгэлгээний учир зүй тун инээдтэй байгаа биз? Парапсихологчд цөнгүү дурсдаг өөр нэгэн гайхамшигт явдал бий.
Энэ явдал Максим Горкийг Капри арал дээр Матвей Кожемякины амьдрал хэмээх номон дээр ажиллаж байхад нь тохиолдож. Горки ажлынхаа өрөөнд суугаад хартаа нөхөр нь галзуурын дөгшөрч эхнэр их ээлг рүү галтгооны хутгад үрдэг тэр хэсгийг бичиж байла. Зохиолчийн эхнэр Мария Федоровна Андреева Алекса Максимович яаж шүүхэн орилж хашгиран өрөөнийхөө шалан дээр унсныг дурсахдаа бичгийн ширээнийхээ хажууханд гараа байдгаар нь дилгээд тэрийгэд очичихсан байсан. Ухас хийгээд бэйнт нь хүртэл амсгалахгүй байлаа. Чихээ зээжинд нь авал зүрхэн цохилохгүй байна. Яах вэ? Зүрхэнд нь биг нүр тавихын тулд замцыг нь задгайлтал хөхнийх нь төвчний баруун талаас цээжигэн дагсан нарийнхан ягаан зурус доошилж үн харагдав. Зураас улам тодрон тодорсоор бүр өтгөрч хөрөнтөв. Ямар их өвдөн вэ фүүж өтгөр? Чи ойлгож байна уу? Галзуухны хутгаар илгэрүү хүчтэй бүлэх үед ямар их өвддөг юм бэ гэж тэр шимнэж байсан юм. Өвдчихлөө дэмэрч байна хэмээн би айлаа. Тэр сөрөвхийд хонсны эцэст бүдгэрэсээр байгаад огт байхгүй болж үлээ гэсэн байдаг юм. Уран бүтээлчдийн бясалгал төвлөрлийн үед хүний бие махбодыг жинхэнэ гайхамшигтай учирдаг сэтгцэн өвөрмөц байдалд автсан байх бүрэн магадлалтай нь энэ баримт юм. Жишээ нь Филиппиний хилэрчүүд ямарч эм тариагүйгээр үйлчлүүлэгчдэд зориудын гүн бат нөрсөлт дөрүүлж ямарч чимхүү үргүүгээр нүцгэн гараараа хагалгах гэдэг. Гайхамшгүй мэдээж. Гэхдээ энэ бол бодит гайхамшиг. Канагийн сувгийн контентийг зөвхөн доор гарч буй YouTube сувгаас үзээрэй. Лайк, шер, сабскрайб хийснээр та илүү олон сонирхолтой контентийг үзэх боломжтой. Чанартай дугуурлалт, чанартай контентийг зөвхөн Канагийн сувгаас. Хараал шингэсэн машин. Ямар ч машин өөрингөсөн өвөрмөц авирын шинтэй байдгийг жолооч нар сайн мэддэг. Энэ нь зөвхөн машины зохион бүтээлд ангилал, тоноглол, явдал суудлынхын ч онцлог биш. Тэгээд ч мэрэгжлийн хүмүүс хашир жолооч нар машина айлгүй бүсгүйтэй зүгээр ч нэг зүрлээд байдаггүй. Эрх таних, зоргоор таамаглах аргагүй, үргэлж анхаарал халамж шаарддагийг хэлэх үү. Гэхдээ унаа машина тийхүү амьдчлахтаа ер бусын үдстэй шүү гэх жолооч харин ховор. Энэ митийн энгийн нэргэнтэй явдлаас ангид ямар нэгэн зүйл танд бүү тохиолдосой бурхан минь. 1998 оны зун нэг танил маань өөрийнхөө ёсийг үзээд өчгөлээ. Лада машины 9 загварыг хэлж байна. Би хохиндлэнгийн улсаас ладагийнхын тухай байж боломгүй юм бишгүүд уулсан ч туслахыг хэмээн хэнийгэн туслах нь миний хийдэг ажил биш. Тиймдээ ч эзэн туслаач гэж гоох хүртэл би энэ тухай яриа өдөөгүй. Гайтай хөөтэй машин зогсч үе тэр гараж хөрөх зураа сэргээй. Энэ тэрэгний тухай итгэж боломгүй. Ад шидийн гэмээр хажин түүхийг надад хүрнжүүлээ. Манер жолооныхаа ард зүрхэн хаагдж насварсан найзынхаа эцэг гэхээс энэ тэргийг 2 жилийн өмнө худалдаж авчээ. Насварсан найз нь тамирчин хүн байж, арх уудаггүй, тамхи татдаггүй, ер нь баг өвддөггүй. Ямар тайч зүрх хөвдлөө гэж тэр хизээж хэлж байгаагүй гэнэ. Тийм хүн боловч. Тэр үед энэ эмгэнэлт явдлыг хинч машинтай нь холбож удаагүй гэнэ. Хиний толгой тийм бодлоорох юм бэ? Гэтэл насварсан залуугийн эцэг ихэн тэр машин цоовоогүй юу? Төмөр гарихаар толгойг нь тас хавчих мэт чамархаар он нэг юм лугшин, нулимсн гоожиж, бин бадарын чинэр гэдэг болов. Эхлээд хүүгийнх нь гинтэн үхэл сэтгэл оюунд нь ингэж нөлөөлж байна гэж тэд бодож байлаа. Тэгээд тэргийг нь зархаар шийдэж, машины захын мөнхийн зочин, машины наймаачин Сергей гуйжээ. Сергей тэр 9-тэй 2 сар орчим зурулсан ч тэргийг нь сайн шинэвтэр хямтан машин байсан ч хинч авсангүй. Сергей их орны үйлдвэрийн машинуудыг засварлаж зарах ажлыг 9 жил хийж буй хал үдсэн туршлагатай нэгэн гэдгийг хэлэх хэрэгтэй болов. Урд нь ийм 9 тийм үнээр наймаачдын хилдгэр нисээд явчихдаг байсан ч захаар холхигч худалдан авагчид энэ тэргнээс зүгтэж буй юм шиг л байдаг байжээ. Яг ийм үнээр тэр бүхэл түүнээс ч өндөр үнээр хуучин тэрэг аваад байгаа хэрнээ түүний бараг шинээрээ 9-ийг холоо тойрч одно. Ганц Сергейд ч ийм зүйл ажиглагдсангүй. 9-ийг гаднаас нь харахад гялалзаж долилзон нүд булаан боловч бүхэгт нь ороод суугаар цаанаа нэг төхөхгүй чавар хургам зэвэн хүйтэн санагдана. Жолооных нь ард суусан хинч зөөлөн хэлэхэд хүлвүүлчихсэн мэт хамаг биен бадарч үг ирэхгүй мэдэрнэ. Тэгсэн удалгүй техникийн захын түүний тэргийг ёрийн тэрэг гэцгээх болжээ. 2 сар яаж ч хичээгээ зарч чадаагүй Сергей эцэг эхт нь мөнгийг нөгөөд хөгшчүүл өрөвдмөр штэ. Тэргийг нь нэр дээрээ шилжүүлэхэр шийдэв.
натрайтын газар итгэмжлэл хийлгэж хэд гараад иртэл. Бурхан минь, Есүсийн зүүн тал тэр чигээрээ ханц татагдчихаж. Ямар нэгэн сайн нэр машиныг нь мөрөгчхөөд ослын газараас зүгтчихэж. Сүйд боллоо, ийм ч юм байх гэж. Нэгэнтэл гэмтэн байхгүй, гэрч байхгүй хон, гэрлүүгээ гэлдэрхэс өөр яхавтэ. Сэргээ гэртээ ирээд наймаагаа угаахаар арх гаргав. Өглөөгөр шардсан толгойд нь зурс хийсэн ихний бодол нь баярлсандаа биш багтарч гутарсандаа уулаадаа гэсэн гашуухан бодол байлаа. Үнэхээр ч тэгсэн. Тэр юу ч биш. Тэргээ засвар төгөхөөр явж байгаад өөр эмлэгт хүргэгдлээ. Жолоо барьж явтал гинтхэн ходоод нь халуу өргөн базалж золтойл ухаан алтчихсангүй. Зол болоход дахиад усал авар болсонгүй. Хамгийн хачирхалтай нэмшинар яаж ч наривчилж үзээд сэргээгээс ямар ч өөрчлөлт олж чадсангүй. Биеийн эрүүл сарвал байлаа. Эмнэлгээс гармагцаа тэргээ засвар төгсөнч түүний ёс зогсож байсан гараж тэр шөндөө гал давтан шатаад гурван тэрэг юу ч үгүй харсаг болоод сэргээгийн ёсийг л галаас аварчээ. Гэхдээ бүр ямар ч сэв тортоггүй бүв бүтэн байхавэ. Бүр өчүүхэнч толб тогтоогүй шүү. Энэ аяггүй бол хараал шингэсэн тэрэг байх шүү гэсэн хүйтэн бодол генет толгойд нь зурс хийв. Гэхдээ тэр юу ч хийсэнгүй бах байдгаараа зах гарсаар л байлаа. Орсуудад ийм салан наазгай байдал цусанд нь шингээстэй байдаг. Аз таарад байвал үлэгт тармуурыг бид нэгж тойрч гарахгүй. Тэнхүү юус грийхэн хашаанд ямар ч харуул хамгаалалтгүй эзэнгүй юм шиг бүтэн сар тор байдал зогсов. Сэргээ бүр энэ машиныг хэнийг нь хулгайлч хасав байл гэж горьцныг нь яана. Тэгтэл ашгүй хулгайллаа шүү. Бул хар чулуу аваа тайчихсан мэт дотор нь онгойсон ч зовлон үүгээр дуусахгүй дээ гэж зүрх нь эрэхгүй хэлээд байлаа. Үнэхээр ч тийм болж таарав. Хоёр хоногийн дараа ойролцоо хоосон эзгүй газраас тэргийг нь олжээ. Тэрг нь бүв бүтэн бензингүй салон нь тэр чигээрээ нэлц сусанд будагдчихсан зөксөж байлаа. Цагдаа дуудаж шинжилгээ хийлэгтэл хүних биш, ямар нэгэн амтны цус гэсэн дүгнэлт гарав. Энэ бүх аимшигт явдлын дараа сэргийгийн эхнэр надтай уцаар ярих хэмээн түүнийг ятгахжээ. Эхлээд санваартан өрөхтөнгөж би түн зөвлөлөө. Тэгээд өрсөн. Гэтэл тэр ариусгалын зан үйл үйлдээд нэг өдрийн дараа зүрхний дутагдал гэсэн онштойгоор эмлэг твтчихэн тэр дахиад л зүрх. Хараал эдсэн тэрэг зогсчгүй гараж хүртлэх замдаа би ийм нэгэн гуниг түүг сонсов. Өдгөө энэ тэргэнд хараал шингэсэн гэдэгт хинч эргэлцгээ болжээ. Гараж амголголоо. Сайхан идэмэ. Миний би жолоочийн суудалд сумгцсан амьсгал бяцхан боогдохыг эрэхгүй мэдрэв. Хэдэн хормын дараа хүйтэн хөлс чий харч хамаг бий хөөт өргөд явчлаа. Залруулж болшгүй гай түйтгэр болох нь гэсэн айдсгүй дэс гамшиг эмгэнлийн сомин төрнө. Би тэргнээс буугаад энэ тэргийг задлах хэрэгтэй. Сүүлийн эрэг шургийг нь хүртэл задал. Тэгэд өөрийн гараар дахин угсар гэж эзэнд нь зөвлөв. Тэхэр хари яах вэ гэхмээн сэргээ гайхширан асууна. Мэдхгүй юм да. Гэхдээ та машинаасаа ямар нэг юм олно. Тэгдэггүй юм гэхэд ингэж задалж угсар бас сөрөг эрчим хүчин арилж саарам гэж магадгүй гэж би харууллаа. Миний зөвлөгөөг сонссон сэргээ гинтхэн тэрэг рүүгээ эргэн харж сэтгэлийн хөдөлгөөнөө барьж дийлэлгүй. Би одоо яах юм бэ? Насаараа чамтай зовх юм уу хэмээн цочмоор чанга хашгирчвүлээ. Би түүнийг яаж игээ тавьшрууллаа. Тинхүү хамаг эдийг нь задалсаар жолоочийн суудлыг задалтал түшлэгэнд нь хар уц чагтлан ороосон зэвтээ хос зүг ямар нэгэн шууны саарал үдэн тэтмэнд ороогоод хатгачихсан байна гэж тэрээр хідэн өдрийн дараа надад хэллээ. Энэ хүү өхөл оршуулгын бэлэгдэл хаанаас тэр тэрэгний суудалд орчихсон онцөг хэвэр үлдсэн ч бурхны авралаар гай түйтгэр ингэж нэг эцэс болсон. Сэргээ 7 хоногийн дараа мөнөөх тэргээ зарж шин эзэн нь тун сэтгэл хангалуун байгаан тухай би дуулсан. Сэргээ одоо Германд амьдардаг. Түүнийг хилийн чандад одсон хойн нь би энэ түүхийг бичнэ гэж бид хоёр тохиролцсон юм. Тэгээд ч би ямар ч юм бэ нэгэн гой тэрэг чөтгөрийн 666 гэсэн дугаартай байхыг харах бүртээ энэ тохиолдлыг санан сэтгэл минь сэрт хийдик болсон. Сэргээгийн ёс яг ийм дугаар тавьж үлээ. Дэвжэн дээр хий юмтай үзэлдсэн нь. Энэ түүхийг 7 жилийн тэртээ нэгэн дом заслын зөвлөгөн дээр надад ярьж өгсөн бөгөөд нэгэн өн үлрэхэд энэ аимшигт явдлын шууд оролцогчдтай биеэр уулзсан юм. Тэдний ярианаас сэдвлэн энэ өгүүлэл бичигдсэн. 1983 оны 5 дугаар сарын сүүлээр Питрийн байшингуудын нэгнийх нь хашаанд
тасгар ховцтай нэгэн туранхай өндөр хүн сургуулиасаа гарч ирсэн 1-р ангийн хүү рүү хурцрээд "Хөө минь чиний овог хинсэн бэлээ?" гэж лавлахад хүү хариулжээ. Хар ховцстой нэмсэглээд "Зөв байна. Маа. Чамд энэ мөнгийг өгье. Гэртээ аваачиж ээждээ өг. Би түнд өрөө өгч байгаа юм" гэжээ. Хар хүн дан нэгтийн дэвсгэртээс бүрдсэн 16 рубль хүүгийн гарт татгуулаад эргэж чагаралгүй бараа тасрав. Хүүгийн эцэг их гайхад барсангүй мэдээж энд дүрч. Тэд хэндч мөнгө зээлээгүй үл таних хүнийг хаанаас ирэх вэ? Эзэн нь удахгүй олдно үз гэж найдсан тэд мөнгөний дэвсгэртүүдийг шургуулхандаа хичгчээ. Энэ зур цаг явсаар байсан ч хар хувцастай ирхэм дахиад үзэгдсэнгүй. Тэнхүү хүүгийн ээж нэг удаа нөгөө мөнгөнөөс хэдэн рубль авахаас аргагүй дэв. Тэр өдрөөс хойш Питерийн Сэхэтэн гэр бүлийн намгүм гэрт чөтгөр шуламшгүйлсэн мэт байхулжээ. Жижиг шүүгээ унаад нөхрийг нь зол тойлбертэй ч гэсэнгүй. Шөн хөргөгч нь өөр онгон гисч ганц шөнийн дотор муудах эсгүй хүнсний зүйлс муудав. Гэрийн эзэд хааник тийш явмагц усны халт задарч аргагүй үер ус буулгасандаа хөршүүдээсээ хүлцэлүүчэн засвар хийж өгнө. Жижиг сажиг зүйлс алгуулах гээгдэх тухай ярихаа байхэд чийдин шатах том төл бутуусрах мэтийн арсар зүүдийг бүхэл бүтэн цуглуулга бий боллоо. Эхнэр нөхөр хоёр нэгтээ театр очихоор яарч байтал нэг гутал нь олголчихов олддоггүй. Хамаг гэрээ онгочсон ч хаанч байсангүй орон театраас ирсэн хооны орон дээрх дэрэн доороосо шахаг болжээ. Хачирхалтай хэрэг боловч энэ мэтүүл явдлыг гэрийн эзэд ич хэдтэй холбон тайлбарлахыг хүсэх байжээ. Хосууд ийм баримт болгонд материалист тайлбарт хайна. Диалектик материализмыг үндэслэгч Карл Маркс түүний өмнөх үеийн эрхэм Гегель шахаа дэрэн доороос гарах мэтийг хэрхэн тайлбарлах талаар юу ч хэлээгүй бичээгүй гэдгийг та мэдэн шүү дээ. Тэгтэл тэдний сүсэг бишрэлгүй тохуурхах мэт гэр бүлийн гишүүдийн толгой дээрээс энэ үгийг шууд утгаар нэллээ шүү. Таацнаас хамгийн гайгүй нь новшнууд бүгд үхцгээ гэсэн зөв бичиг төрмөс ангид хараалт зур усууд асгарч гэллээ. Бусад зур усуудад ч 5-6 үгнээс бүтсэн туйлын олон алдаатай хараал байлаа. Эхнэр нөхөр хоёр надад 20 орчим зур ус үзүүлсэн. Байрны эзний төрсөн игч тэр үед дом шидээр оролдог байсан бөгөөд хачин байшин үзээд өгөөч хэмээн Питерийн нэгэн гоц мэдрэх үйтнээс гуйжээ. Гоц мэдрэх үйтэн ирж гэрийн эзтийн яриаг сонсч дормж үхтэй зур усуудыг уншиж өрөө булганыг нь оншилж үзээд хэрвээ боломж байвал амралтаа аваад гэрээсээ аль болох хол явцгаа. Би тэр хооронд ямар нэг юм бодож олох гэсэн санал төвснэг ёсоор болохоор шийджээ. Өрхийн тэргүүн хүүгийн хамт өмнө зүгийн амралт руу гал тэргээр явж эзэгтэй Питерт ажил гарсны учраа дахиад хэд хоног саатлаа. Тэд гал тэргний өрөөнд манай ээж тэнд яаж байгаа бол бүх юм зүгээр байгаа даа хэмээн ярилцаж байтал таацнаас нь танаа шулам өгсөн гэсэн бичиг унаад иржээ. Тэгээд сэхээ авч амжаагүй байтал араас нь намайг тоглоход та нар баярлаад л өрөөнөөс гарч болохгүй муу юм болно гэсэн өөр нэгэн зурус бууж ирв. Эцгийн сүрдүүлгийг Стон эхний зогсоол дээр өрөөнөөс гартал дээрээс нь унсан тоосго золтойл толгой дэрн буучихсангүй. Хархүү золоор гимтэлгүй үлдэж үгүйдээ л тарих хөдөлгөөс аврагдаж чадлаа. Тэдний аз болоход дөнгөж сая суусан зорчигчдийн нэг тоосго зурвс сэлтийн сюрреалист дүр зургийн гэрчүүлж эцэг хүү хоёрт дараагийн зогсоол дээр бууж замын унаагаар Кершэ тосгон хүр. Тэнд ойн савдаг хочтой сэргээ өвөг бол та нарт тусална гэж хэлжээ. Юун өмн зүгийн амралтуулж зогсоол дээр буугаад хамгийн түрүүнд гэрлүүг утастал бурхны авралаар бүх зүйл хэвийн айвн тайван байлаа. Соёл иргэншил өртөөгүй тосгонд хүрч сэргээ өвөөгийн байшин захад байгааг нь болоод өөрсөддөө тохиолдсон золгүй явдлын тухай өгүүлжээ. Өвөө тэдэнд нэгэн гашуун шингэн уулгаад унтуулав. Хэдэн сарын золгүй өвмэний эцэст анхны тайван нойрсолд байсныг тэмдэглэх хэрэгтэй. Маргааш өглөө нөвөө тэдэнд том том ширгэгтэй давс хийсэн уут өгч гэртээ хараад болонгууд руу цац гэж хэллээ. Надад мөнгө хэрэггүйг та нар удахгүй ойлгоно гэж учир битүүлгүй хэлсэн үгэн мөнгө ч авсангүй. Эцэг хүү хоёр гэртээ эргэж ирлээ. Бүгдийг сэргээ өвөгийн хэлсэн ёсоор хийтэл тэр мөчөөс эхлэн зовлон ашгүй зайчив. Хэсэг хугацааны дараа өрхийн тэргүүн герт нь ирсэн нөгөө гоц мэдрэх үйтэнтэй зүг аврагч өвөгийн хөрөө машинаар явсан бөгөөд ядхана очиж талархсана хэлий гэвэл тэдний буусан буудлын эзгүүрээд 15 жил болж буй огт ажилтгүй өртөө байж тарв. Бид хаанаас уцаар ирсэн байж тарах нь вэ гэж эцэг нь гайхна. Кержа тосхны тухайч орон нутгийнхан огт мэдхгүй байлаа. Харин нэг өндөр настай эмгэн Кержа гэж инүүхэн ойрхон байсан юм. Ойн савдаг хочтой сэргээ гэдэг хөгшин ховсч үнэхээр тэнд амьдарч байсан. Гэхдээ энэ чинь 50 жилийн өмнө бүр дайнаас өмнө шүү дээ хэмээн дурслаа. Тэгэхээр эцэг хүү хоёр цаг хугацаанд дундуур аялсан болж таарах нэ.
Тэдний саяхны гай зовлонгийн учир шалтгаан нь ч удалгүй тодорхой боллоо. Хөршийн нэгэн эмэгтэй шалдамын маргаанд хонзон санаж, өшөө авахар шийдэн тэдний гэр бүлэр нь ертөнцөөс арчихаар нэгэн шулам эмгэн тандчээ. Гэвч сэргээ өвөөгийн жороор хийсэн зан үйлийн дараа хонзогнор хөршин нүглээ намжилж өвдөг сүгдэн гуйхын тулд өөрөө хурчрэжээ. Тэр эмэгтэй удалгүй мөнөх байшингаас явсан гэдэг. Энэ түүх бодит үнэн гэхээсээ илүүтэй Булгаковын ич хийдийг санагдуулж байгааг би ойлгож байна. Гэвч угтан хэлхийн аргагүй амьдрал заримдаа нь ямар нэгэн санаандгүй үйл явдлыг хүртэл дэндүү гажуудуулж бодит байдлыг эсрэгээр нь эргүүлээд хайчих нь бай. Тэр үед хүн хүссэн хүсээгүй чөгдөрхөн эрс үгүйсгэж байсан зүйлтэйгээ эрэхгүй халц толгарх болдог. Тэр болоод энэ өвөрмөц үзэгдлийг зөвхөн парапсихологийн талаас нь бус харин бусад шинжлэх ухааны үүднээс тайлбарлаад өгөөч гэж надаас гуйхан ч олонтой. Гэвч шинжлэх ухаан өөрөө хөнгөн хормоотой хатагтай болохоор хүрээлэн буй ертөнцийнхөө тухай хичнээн шин зүйлсийг эрдэмтдээс олж сонсовч тохиолдол болгонд бид сонирхсан асуултынхаа хариу биш харин хэдэн арван шин асуулт хүлээж авдаг. Яа ихв үүндэл тань мэдхүн гайхамшиг болоод гайхаширхал оршдгийн чинь. Төгсгөлд нь үл итгэгчдэд зориулж суут Ричард Бахийн бодит ертөнц ёроолгүй өмзгий хязгааргүй уудам харин түүний тухай бидний төсөөлөл дэндүү энгийн яагаад гэвэл хүн үнэнний тань мэдхүн хамгийн анхны гишүүр дээр л зогсож байна. Чи хэрвээ үннийг тань чадаагүй бол эн чин тэр огт байхгүй гэсэн үг биш шүү дээ гэсэн үгийг зориудаар сануулмаар байна. Мөнхийн роман. Агуу хүмүүсийн хов заяа агуу гэдэг. Ич хэдийн хов төвлөнг гэж би нэмж хэлгэсэн билээ. Пушкин, Гоголь, Лермонтов, Врублев, Есенин, Горки, Бунин нэг санахад л хангалттай. Энэхүү хүндтэй жагсаалтанд Михаил Афанасьевич Булгаковын нэр онцгой байр суурь эзэлдэг. Мастерын гайхамшигт амьдрал үхлийн зөрчилдөөний тухай одоо өгүүлье. Булгаков бол зүнч хүн. Тэрээр өөрийн бүтээлүүдтэй нийгэм, түүх, улс төрийн үйл явдлыг хэлбэр хаан зүгнэн дүрсэлжээ. Чөтгөр, үйлийн үр төндгнүүд, нохон зүрх, Мастер Маргарита хоёр болон түүний бусад олон бүтээлүүдийг утга зохиолдох зүн шид гэж үзэж болно. Михаил Афанасьевич өөрийн хувь тавилангаа сайн мэдэж байсан. Үүний нотолгоо цөнгө байдаг. 1927 онд Булгаков өөрийн амьдралын гол бүтээл болох Мастер Маргарита хоёрыг хэлж, хагас жилийн дараа энэ роман дүрийг нь мөнхөлсөн Елена Сергеевнатай учирчээ. Елена Сергеевна өөр хүний ихнэр байсан ч энэ учрал үеийн үр гэдгийг Булгаков тэр хоёр хоёулаа ирэхгүй ойлгов. Дараа нь хүн дэврэх мөчүүдийг хэлжээ. Тэд бүтэн хагас жил огт уулзалцсангүй. Елена Сергеевна генерал нөхөртөө нэгч цагтлаа авахгүй, улс руу нэгч удаа ортож очихгүй, ганцаараа гудамжинд гарахгүй гэж амгчээ. Гэвч тэр гэрээсээ анх удаа ганцаараа гадагш гарахтаа л Михаил Афанасьевичийг олж харлаа. Тэрээр бүсгүйрээ гүн ирж гарыг нь шангатаад чамгүй амьдарч чадахгүй нь гэж хэллээ. Би ч бас хэмээн бүсгүй хариу өчөв. Тэр өдрөө л манер Елена Сергеевнагаар аимшигтай гэж хэлэхгүй юм бол нэг хачин андгаа үргүүлэх гэж оролдов. Намайг гар дээрээ насан эцлүүлнэ гэж амгөлдөө гэж тэр гуйжээ. Эв ирүүл хөгжилтэй, өөртөө итгэлтэй Булгаковос ийм үг дуулах дэндүү санаандгүй зүйл байсан болохоор бүсгүйд тоглоом шоглоом мэт санагдав. Түүнийг инээд алдахт нь Михаил Афанасьевич би чин үнээс ярьж байна шүү. Андгайл хэмээн аяахан хэлжээ. Бүсгүй андгайлав. Хэдэн он үлэрсэнийх нь 1935 онд Булгаков энэ андгайхан тухай түүнд сануллаа. Одоо бол өөр их нэхэр болсон. Эрүүл мэндийнхэн талаар шалгаатал би энэ маш сайн байна. Гэхдээ том баг 5 жил л амьдрах хугацаа үлдсэн гэдэгт итгэлтэй байна хэмээв. Эхнэрийнхээ шагналаар хэд хэдэн удаа нарийн шинжилүүлсэн ч сэтгэл зовох хариу гарсангүй. 1939 он боллоо. Найз нөхөдтэйгээ үдшийг өнгөрөөж байхдаа Михаил Афанасьевич "Зөө ингээд миний сүүлчийн он ирлээ дээ" гэж маш олон удаа хэлжээ. Найзууд нь Москвагийн бүх том уран бүтээлчид эхэндээ дургүцгэд нь Булгаков "Та нарт сайн штэ, та нар амьдрын харин би удахгүй хүн" гэж сэдвээ тоглоом шоглоом болгон өгүүлв. Ирэх үхэл өөрийнхөө оршуулгын тухай тэр тун оновчтой хурц хөнгөн агаад таашаалтай ярддаг байжээ.
Найзууд нь өөрийн мэдлэггүй түүний тоглоом шоглоомын өнгөөс давтаж, инээдэм шуугаан болцсон ярааг нь улам сайхан баяжуулна. Үнэхээр ч мастрийг насварсныхан дараа түүний найз нөхөд эхнэр нь Булгаков өөрийн өхөл оршуулгын онцлог бүхнийг ямар гайхалтай дүрсэлсэнийг эрэхгүй дурсан санджээ. Энэхүү 1939 онд тэрээр бүрний хашуург тусав. Булгаков нэгэн цагт сайн эмч байсан болохоор энэ өвчний явдсыг ч энэ өвчин эмчилгээгүй гэдгийг ч сайн мэднэ. Михаил Афанасьевич дун удалгүй ярьж чадгаа болж ой ухаан муудаж эхэлсэн ч сүүлчийн өдрийн хүртэл мастер Маргарита хоёрын хон засврыг эхнэрдээ хэлж бичүүлсээр л байлаа. Энэ бол Елена Сергеевнагийн тухай Михаил Афанасьевичийн бичсэн сууд роман. Зохиогчийг насварснаас хойш бараг 30 гаруй жилийн дараа зөвлөлтийн хоёр кино найруулагч Александр Алов, Владимир Наумов нар Булгаковын гүйдэл жүжигээр дэлгэцийн бүтээл хийв. Киноны утга зохиолын зөвлөх нь зохиолчин бэлэвсэн гэргий Елена Сергеевна. Тэр заримдаа зураг авалтын талбай дээр ирж Алов, Наумов хоёрт Михаил Афанасьевич энэ нүцгэлийг ингэж хийхийг хүсэж байна хэмээн аяахан боловч итгэл төгс хэлнэ. Найруулагчид бүх тодотхлыг онцгой анхаарал давдагч Елена Сергеевнаг доглон хоорондоо Михаил Афанасьевич таныг ингэхийг хүсэж байна гэлцэн. Владимир Наумов нэгэнтэй түүнтэй хоёулах найвахтай энэ үг ямар учиртай гэн сонирхов. Елена Сергеевна энэ эмсгэлснэ. Би одоо хүртэл Михаил Афанасьевичтэй ярилцдаг. Тэр таныг тун их магтдаг. Таныг болоод таны киног гэж аяахан хэлжээ. Наумов цочирдан боломгцснаа тэр тоглоогүй болжгүй бүхэн ямар нэгэн шидэд үнэн гэдгийг ч кенэт ойлгов. Елена Сергеевна ялдамхан инэмсгэлсээр би удахгүй хүн өгсөн хойноо Саша та хоёр дахиад нэг кино хийгээд чинь тусалчч магадгүй гэж нэмжгүүллээ. Мастер Маргаритагу гэж Наумов дуалдав. Тийм ээ гэд Елена Сергеевна дахиад инэмсгэлв. Гүйдэл киноны дуулянд нээлтээс хойш хэдхэн сарын дараа Елена Сергеевна насварчээ. Энэ гайхалтай гэгэн эмэгтэйн дурсгал зориулан Алов, Наумов хоёр Булгаковын Мастер Маргарита хоёр романыг дэлгэцийн бүтээл болохоор зориглов. Гэвч зохиолыг нь бичих явцдал туулж барашгүй бэрхшээлтэй учрав. Төрмөгийн хориг, хөшгний цааттайх дургуутсэл ажилхат нь саадуулж хүч барна. Гэвч энэ бүгд ч бас гол саад нь биш болж тарлаа. Нэг хэсэг Алов, Наумов хоёр уран бүтээлийн мухардалд оржээ. Гэхдээ киноны ажлаа үргэлжлүүлнэ хэмээн хатуу шийдэв. Владимир Наумов ажлын өрөндөө шүн суух дуртай. Цонх нь хашааруу харна. Зуны бүхчим шин хашааруу тэрэг орж ирэхийг Наумов сонсов. Дараа нь тэрэгний хаалга тас хийж 1-2 минутын дараа өрөөнийх нь хаалгыг тогшлоо. Тэр хаалгаа онгойлгоод алгуурхан ухаан нь самурч бүг ойлгов. Босгон дээр Елена Сергеевна зогсож байв. Тэр дандаа нэмсгэлдгээрээ нэмсгэлээд Володя, Михаил Афанасьевич Саша хоёрт маш их хайртай. Та бүгдийн хийсэн бүтээсний төлөө нэн их талархдаг. Харамсалтай та нар мастерийн зургийг авч чадахгүй гэж дамжуулаарэ гэж надаас хүссэн юм. Хинч энэ киног Булгаковын санаж утсан шиг хийж чадахгүй. Нэгэн цагт танд итгэл найдвар төрүүлсэн нэг минь уучлаарэ. Баяртай. Михаил Афанасьевич дор намайг машин түлээж байгаа. Гэж аяахан хэлв. Елена Сергеевнагийн дүр сарнин алгуулж минутын дараа тэргэсч Москвагийн шөндлөөр хашаанаас гарч утхыг Владимир Наумов тотхон сонслоо. Тэр цагаас хойш Мастер Маргарита хоёрын дуусагав кино зохиол Наумовын ажлын ширээн дээр тусгай хавцсанд цагаан хүлийн хөвтөг болов. Нэгэн шин Елена Сергеевна магадгүй мастер маань өөрөөч байж мэднэ. Хаалаг тогшин цаг боллоо гэсэн ганцхан зүйлийг хэлэндээ хэмээн тэр битүүхэндээ найддаг үлээ. Тэр үед тэнэгхэн үл итгэгч Бермис өгөж гигэн Ишва зовлон дунж Патриаршид Воланд дахин бий болж мастер өөрийн Маргаритатайгаа дахин учрна. Садар суутан. Тэнмил залхуу архичин агсам Григорий Ефимович Распутин төрлөх Покровскийнхэн дундаа нэр хүндтэй байсан нь ерггүй. Гришка атаргасандаа өрүүлгийн хангалуун амьдралыг бүснүүлж хайртай хоёрыг салгаж
найз нөхдийг хэрэлдүүлж чадна гэсэн муу үг нутгаар нь өртүүлнэ. Гэхдээ тэр олон муу юмыг зайлуулах тарин мэднэ. Цус тогтоож чадна, хэнд юу тохиолдохыг ухтан хэлнэ. Распутин тун хачин хүн байв. Хачин бөгөөд завхарсан этгээд. Ийм алдар түүнээс өрсөн түгж цаашлан одох тусам огт байгаагүйч хүмүүсийн дүрслэн бодхойг дүүргэн догдлуулагч нарийн ширийн нэр улам баяжин. Тэр бүхэл Распутиныг дээдсийн хүрээлэлд оруулж Сибирийн энхүү залчин шидтнэр муугийн мөнгө болох гэж мөрөөдсөн хүмүүсч бас гарч ирэв. Тэд бүгдийг бодож тооцжээ. Тэнхүү Гришка дээр том бооцоо тавигдав. Гэвч тэд алдсан юм. Тэд түүгээр баяжих бус, харин тэр тэднэр баяжиж, Царское селод Распутни олж мөксөн амтад билууны зүс мөн чадхуу олдоос хэмээн тэд хүлцсэнгүй мэхэн яслах болов. Эзэн хааны өмнө очихоос урд Григорий хүмүүсийн анхаарлыг татаж чадлаа. Эхлээд гүнгийн хатан Игнатьевигийн гэрт ороод ханан дээрээ бурханд харш зургуулгсан хэмээн эзэгтэйг нь муухайгээр хараажээ. Энэ нь Эмиль Золигийн романы дээдсийн дунд эргэлдэгч алдарт хөнгөн бүсгүй нүцгэн дөрвөхий Нана хэмээгч зураг байв. Распутин зургийг загалмайлснаас хойш нэг цагийн дараа зургийн ёрг давуу загалмай хэлбэртэй цөмрөн урагдав. Гигантний ажиллыг даасангүй гэж зарим нь ярихад хямдхан арга байна. Хутгаар зүсчихэж гэж зарим нь гайхамшиг ортаас үсгэв. Энэ явдлыг умартаж амжаагүй хөтөл Григорийг ёр бусын ангаагч хэмээн дээдсийн хүрээлэнгийнхэн цорч гэллээ. Хоёрдугаар Николай хааны авг Эхимсэгван Николай Николаевичийн хайртай нохоог тэрээр бараг нөгөө ертөнцөөс эргүүлэн аваад иржээ. Их ноён хатуу чанд хүн байв. Григоригоос урд нохой гимжилж байсан эмч ийм дурамжлыг даалгүй боомлж өгөв. Нохойг бараг үхчгээд байхад нь Распутин ирж хилан харснаа нэг юм шивнэж гурамтаа нулмаад цай ухаар одчээ. Нохой оройн үндийж маргааш өглөө тоглонгүй чиглэлээ. Энэ юу вэ? Гайхамшгүй тохиолдлоо. Григорий Ханд Николай Николаевич өөрийн биеэр танилцуулав. Ордны хоолонд хүрэхийн тулд түүнд зөвхөн эзэн хаанч хэрэггүй байлаа. Хатан хааны шадрын эмэгтэй Ана Вирубагаар дамжуулан Григорий түүнтэйж танилцав. Зөвхөн хүчтэй гипноцч төдийгүй төрөлхийн мундаг сэтгэл зүйч тэрээр хатан хааны юу хүсж байгааг шуудхан ойлгожээ. Бурхан минь, Григорий Распутин бичиг үсэг мэддэггүй байсан ямай та. Александра Федоровнагийн далд ухамсардаг үнэ нүгдсэн санаа бодлоор Григорий тун ухаалаг тоглож хатан ээж минь надад тэм тэм юм үзэгдлээ тэгэхэр та тэгж тэгж хийх ёстой хэмээн зүн совин мэд өгүүлнэ. Григорий залчин байла. Одом залгах ханхүүг анх хармагцаа гинт царайн цөнхөж аимшигтай жичрээд Алёша хаан тоглодгийг зааж өгөөж гэж сөнгөтөн шивнэв. Түүнд авраг том танхим үзүүлжээ. Нааш нь хэнийгч бууруул хэмээн Распутин тушаагаад надад тэгж бууж байна хэмээн тайлбарлав. Маргашин тоглоомын өрөөний аврах том гэрлийн бүрхүүл шалан дээр очив. Энэ тохиолдлоос хойш биширч гүйтсэн хатан хаан өөрийн олон үзмэрч домчтоосоо эрс татгалцсан юм. Гагцгүй гайхамшигт түүнийг хааны ордон торгоно гэдгийг Григорий сайн ойлгож байв. Тэрч гайхамшигыг завсар чөлөөгүй үлдэж эхлэв. Гэхдээ гол хамгийн гол гайхамшигыг нь хааны үгсээ залганжилэгчин идэвхчиж буй цус алт хөвчнийг зөксөөд чаддаг ганц хүн нь Распутин байсан юм. 1912 онд ханхүү Алексей бараг л өвлээ. Цус нь халдвар авч эхлэхэд шилдэгэмч одоч нар аргаа тасран гараад илгэв. Гэтэл хатан хаан бурхан чиний залбиралыг сонсчээ. Тэр эдгэн гэсэн цэгэлган Покровскос хүлээн авлаа. Удам залгагч эдгэлээ. Гурван жилийн дараа ханхүү Алексейг дайны тэргүүн шугамруу аваачжээ. Тэгтэл хөвгөн гинт маш их цус алдаж, түүний хүмүүжүүлэгч Жилиарийнхан хамт гал тэргээр гэрлүүн буцав. Замдаа гал тэргний тасалгаа тэрч гэрээ цус улсан болтны давгаар дүүрчээ. Гэтэл яг өглөөний 7 цагт цус гархаа бүлэв. Гал тэргний буудал дээр хатан хаан хүүгээ тослоо. Жилиар 7 цагт гэтэл хатан хаан би бүгдийг нь мэднэ хэмээн ярэгэн таслав. Тэгэд Распутни эдгэрнэ гэсэн ганцхан үхтэй цагэлгааныг харуулжээ. Энэ цагэлгааныг өглөөний 7 цагт хүлээж авсан юм байна. Энэ гэгийн зөн чөвгний нүгэл дэндүүх. Гэвч эзэн хаан Распутник Покровскоёр буцаамагцал удам залгагчийн цус тэр дороо гоожиж эхэлнэ. Тохиолдол байсан уу яг? Григорий дахиад л Царскоё сайлод эргэн ирнэ бүр ялан дийлэгчийн дүрээр эргэж ирнэ.
үгсаа заламжилэгчин өвчнийг чандлан нууцалдаг байсан болохоор эзэн дээдсэн эмгэнлийг мэдэхгүй хүмүүс Распутиныг Питерэс явмагц хатан хаан түүнийг яаралтай буцаж ирэхийг шаарддаг юм учрыг юр ойлгохгүй байлаа. Тиймдээ ч тэдний амаргийн харилцааны тухайд суу яриа гарчээ. Гэтэл Григорид түүнээс ч илүү найдвартай шалтаг ханхүүгийн өвчин байлаа. Энэ өвчнийг зөвхөн тэрэл дийлнэ. Григори Распутины далдыг хардаг авайсыг бүгд мэднэ. Гэхдээ түүний хэлсэн хоёр зүйл онцгой анхаарал татдаг юм. Ерөнхий сайд Столипин Распутин дургүйн илт байдаг байв. Распутин ч ерөнхий сайдд дургүй. Гэхдээ 1911 онд 2 дугаар Николайг Киев рүү явахын өмнө Григори ханд Столипиныг битгий дуул түүнийг тэнд алчхын шүү гэж хэлээд ийм тохиолдолд үлдгээсээрөө би харж байна гэв. Хэд хэдэн удаа амь насанд нь халдах гэж оролсон гис хайхран ерөнхий сайд Киев рүү явлаа. 1911 оны 9-р сарын 1-нд хамгаалалтын нууц төлөөлөгч Есер Дмитрий Богров Киевийн дөрийн театрт Столипиныг буутан хөнөсөн юм. Өөр нэгэн зүнж төлгийг Распутин хатан хаан цагтлаар илгээжээ. Романовынхны удмынхан намайг алвал эзэнт хүрнийг аимшигт мөхөл нөмөрөх болно гэсэн энэ зэгтэлд Симановичин гараар хийгдсэн засвар мидэгдэж байгаач утга нь ямар гэж. Эзэн хааны хайр инэрлийг хүртсэн Распутинд айх аюул бас байсан юм. Хатан хаанаар дамжуулан эрх мэдлийг гартаа авсан инэрийг Романовын олон эрчүүд үзэн ядаж байлаа. Олон ч хүн түүнийг үхээсэй гэж хүсэн, Ван Дмитрий Павлович хамгаас илүүтэйг хүсэн. Ноён Феликс Юсуповын гэрийн доод хонголд Григори Распутиныг алах ажиллагааг тэр зохион байгуулсан гэх нэгэн хөлбөрч эрэгддэг юм. Түүнээс гадна Пуришкевич биш, харин Ван Дмитрий Павлович өөрөө Григорийг хашаан дотор хөн очиж, гүцээж буудсан гэх яриач бий. Ингэхэд Распутиныг хэн алва? Романово. Тийм бол гэгийн өвгний зөнчүг биелжээ. Григорийг үгснээс 2 сар гурын дараа 2 дугаар Николай хаан ширээнээс бууж, дахиад нэг жил өнгөрөхөд Оросын сүүлчин эзэн хааны гэр бүлийн эхнийг бүгдийг нь Ипатьевийн байшингийн доод хонгилд буудан алав. Тэрхүү цус хонгил Юсуповын байшингийн хонгилтай усны тусал мэт адилхан байсан гэдэг юм. Григори Распутин ингэхэд хэн байваа? Лойверч нь уу? Гайхамшигыг бүтээгч үү? Юутайч гэсэн баримт баримт тараал үлдэн. Юутайч Распутин бол гайхалтай хүмүн. 20 дугаар зууны үзэгдэл гэсэн баримт баримт тараал үлдэн. Энэ бол тайлах боломж бараг л байхгүй юмсэг. Бид тэр цаг үеэс холдох тусам үннээс холцсоор л байна. Ганагийн сувгийн зөвхөн подкастд зориулж хийдэг чихээ баярлуул нэвтрүүлгийг Google болон Apple-ийн podcast application-уудаас хүлээвч сонсох боломжтой. 1960-ад онд дэлхийг донслогож явсан Ливерпулийн дөрвөл, рок-н-роллын хаан Элвис Пресли, попын хаан Майкл Джексон гээд алдар суутай, цуутай уран бүтээлчдийн дуу хоолойны цаана ямар амьдрал, ямар түүх байгав. Та бүхэн чихээ баярлуул нэвтрүүлгээс энэ бүхнийг олж мэдээрэй. Константин Филимонов, үл танихвын хил гадлахын номноос. Нөрсч би төмрүүдийг бүүсэрэ. Алдарт хүн судлаач Герасимын үедэрдсэн зөвлөлтийн хэсэгэр дэмтэн 1941 оны 6-р сарын ихэр Самаркандад очжээ. Эрдэмтэд байлдан дагуулагч төмөр буюу Тамирлааны бунхныг нээж эртний дайчны гавлын ясны тусламжтайгаар дүр төрхийн сэргийн тодруулах ёстой байлаа. Гэтэл түүний авсан дээр хэн энэ тагийг нээн тэр хүн дайныг авснаас нь чөлөөлнө гэд биччихсэн байлаа. Олон хүн энэ сануулгаас үүдэн Герасимовыг бодлоосо татгал зөвтөн хэмэн ятхыг оролдож, иймэрхүү зүнч анхааруулгыг үлтон Сибирийн бүүнарын гавлын ясаар оролцсон судлаачдын сэтгэл царцаам итгэмээргүй хувь зайны талаар дурслаа. Тэгэхэд хэд хэдэн алдарт эрдэмтдийн амьдрал эмгэнэлтэйгээр төгссөн бол энэ удаад хэн нэгэн тодорхой хүн бус, харин улс орны хувь зайны тухай яригдэж байлаа. Төмрийн авсан дээрх анхааруулга хоосон ч үгүй шав. Төмрийг цус урсагч төр хэмээн нэрлэж, агуу дайчны сүнсийг тавьшруулахын тулд шариатын бүхэл зан заншлыг мөрдөж, эд шидийн хүндлэл үзүүлэн оршуулсан тохиолдлын хэрэг байгаагүй лээ. Гэвч энэ бүхэн Герасимовыг итгүүлж чадсангүй. Эрдэмтний тушаалаар бунхныг нээж, байлдан дагуулагч төмрийн цогцсны үлдэгдлийг гаргаж авлаа.
тэгтэл хэдхэн хоногийн дараа дэлхийн их дайн эхлэв. Энэ юу вэ? Тохиолдол уу? Магадгүй ээ. Гэвч дайны явцыг анхааралтайгаар мөшгүүл ийм тохиолдолд зөнгөг олж харж болно. Түүх рүү эргэцгээе. Адольф Шекл Грубер бол мэдрэхүйн гоц авьяастай ид шид сонирхож залуу хүүхэн байлаа. 20-д оны ихэр ид шидийн олон байгууллага, үүний дотор Врили нийгэмлэг, Гоёмсог хуймад, Туулын бүлэг гихмэд бүлэглэлийн идэвхтэй гишүүн байсан Шекл Грубер улс төрийн хувилдан эдийн засгийн доктортой байдлын давлгаан дунд Адольф Гитлер гэдэг нууц нэрээр засгийн эрхэнд гарч иржээ. Германы үндэсний социалист намын удирдагч байхдаа тэр домчид үзмэрчдээр өөрийгөө хүрээлүүлв. Фюрерийн хувийн үзмэрч Эрик Ян Гаунсен буюу түүний жинхэнэр нь Гершман Штайн Шнайдер, дайны тэнгэр ангар гэргийг удирдагч дээд оюун уг санаа фюрерт нааштай хандан Гитлер дэлхийг эзэлж чадна гэж ухтаж хэлээд гэхдээ Орос руу дайрч болохгүй гэж сануулжээ. Орос баавгай залхуу хөдөлгөн удаантайч түүнийг шарахтуулах юм бол өршөөлгүй аимшигтай. Энэ бол Эрих Гаунсены бэлтгэсэн онцгийн хэлхээс юм бараг л хадмал өгүүлээ. Гэвч эцэст нь яв, Гаунсенийг аллаа. Тэр дэндүү уруу бодолтай байсан гэв. Тэгтэл цусанд будагдсан Орос баавгай Гитлерийг мөрдөж гэллээ. Европоор аялан тоглогч Вольф Мессинг хүртэл германчуудын ялтын түгээ мандуулаад Москва хүртэл давшаад Оросуудад ичгүүртэйгээр ялагдана гэдгийг зөвнөн хэлжээ. Мессингийг фюрер өөрийнхөө хувийн дайсан хэмээн зарлаж түүнийг барьвал асрыг шан өгнө гэж амлав. Гэвч зүнч маань Кремлийн аврагханны зан нуугдаж амжсан юм. Энэ зур дайн эхлэхин өмнө дурын газар нутаг, дурын улс орон, дурын үндэстэн арийчүүдийн өмнө ямарч хүчгүй. Гэхдээ Орос орон урдын эдэл хүч эрхийг ялгадашгүй хэмээн төлөг буулгасан ховсч, зурхаач, зүнч Карл Вильгельм Крафт Гитлерийн дэргэд ажиллаж байлаа. Ийм үг эзэндээ ямархан гай авчирхыг Крафт сайн мэдэж байсан болохоор зөвлөлт холбоот улсад шилдэг нэг байлдан дугалагч төмөр бунхандаа нойрсчгүй. Хэрвээ түүний бунхныг нээх юм бол дайны тэнгэр Оросыг дотороос нь нэргэж Германы сүрсэлд үйл хэрэгийг гаднаас нь гүйцээнэ гэж бяцхан баярлуулсан үг хэлгээ мартсангүй. Үзмөрч үгийг сонсох талаар Гитлер ч ганцаараа онцгойроод байсан юм байхгүй. Тухайлбал Уинстон Черчиллийн ойрын зөвлөгч нь далдыг харагч, зурхаач Луи де Вул байлаа. Йосеф Сталин дээр дурдсан Вольф Мессингтэй нэг ус удаалцж удтал ярилцаж байв. Тэгэхэр дом шид, фашизм, коммунизм өөр ямарч изм хамаагүй улс төрийн бүх чиглэлийн төр засгийн үндэс байсан тэр хэвээрээч байх болно. Сайтар боловсруулсан Барбарос төлөвлөгөө Германыг зөвлөлт холбоот улс руу довтлох үед яг товлсон өдрүүд байсан бөгөөд Герасимов болоод бусад эрдэмтэд Самарканд төмрийн бунхныг нээж судалгааны ажилд оромогцвол бодит цаг хугацааг нь 1941 оны 6 дугаар сарын 22-ны өглөөний 4 цаг хэмээн товлжээ. Одоо Гитлерийн айрамд юу ч саатуулж чадахгүй. Крафт ч Орсууд шарилаа ухлаа хэмээн фюрерт итгүүлжээ. 6 дугаар сарын 20-21-ний шөн Гитлер тун цөөхөн гэрч нарын дунд хоёр генерал нарийн бичиг Карл Крафт нэр нь үл мэдэгдэх үзмэрчийн хамт ичидийн зан үйлдэв. Дайчин төмрийн сүнсийг дуудаж байна. Германы айрам Орсыг дийлэх үү. Гэрэл муутай өрөөнд байрлуулсан шидэд толинд фюрер өөрийн хариулт болох хас ба илд буюу Герман зөвлөлт холбоот улсыг дийлсэн тохиолдолд эсвэл Кремлийн таван хушиг буюу фашистуудын ялагдлын тэмдгийг олж харах ёстой байлаа. Гэтэл Гитлер чүмэгний ястай хохимоо толгойолж үзв. Дайчин төмрийн сүнс зүгээр ч нэг ялагдал бус алдраа барсан арчаагүй ялагдлыг ёрлов. Фюрерийн царай аимшигтай хувхарч бүх биеийн жижирч харцанд нь айдас аргаа аварсан байдал тодорхойг төлөг тавилтанд оролцогчд хожим нь дурсаасан юм. Тэрээр даагдахгүй болсон хүлээж ирсээр толноос холдож зөөлөн сандалт суугаад намайг өрөх гэж шивнэв. Бүгд гарлаа. Өөрийг нь Уилс нэгтэн Гаунсны хөв тавилан тойрохгүйг Крафт энэ мөчөд ойлгожээ. Ерөнхийдөө тэр нь ч ёсоор улав. Крафт удалгүй ивэлээс ангжирч Германы үе олон бөөнөр хорих төвийн нэгэнд хүргэгдэн 1944 онд тэндээ сүлдэж үсэн юм. Сталин гэд яасан бэ? Коба энэ хүн мэрэг төлөг үзмөрчлийн тухай мэдэж байсан уу? Йосеф Сталин маш сайн мэдэж байсныг баримт өгүүлдэг. Ямартай ч 6 дугаар сарын 19-нд Сталин ББН-с үл хамааралч янз бүрийн их сурвалжаас хид хид мэдээлэл авсан байлаа. Үлдсэн 2 хоног цэргээ нүүлгэн шилжүүлж эх орны хилийн хамгаалтыг бэхжүүлж болох байлаа.
Гэвч арим ямар ч зэвсэггүй, сэтгэл зүйн ямар ч бэлтгэлгүй шүдэг хүртэл зэвсэглсэн дайсантай учрав. Йосиф Сталин яагаад дайн эхлэх тухай тодорхой хугацааг хэлсэн мэдээллийг үл тоов. Яагаад дайны эхний өдрүүдэд 6 дугаар сарын 22-наас 30 тэр бусдаас өөрийгөө тусгаарлаж 8 өдрийн хугацаанд ердөө хэдхэн удаа хуралдаж тодорхой бас нуршуу захирамж гаргава. Тэр бүхэл итгэл өвдөн довтлсон тухай анхны мэдээллийг Молотов радиогоор хандаж хэлсэний дараа л Эрхэм Коба ард түмэндээ хандаж үгэлсэн юм. 6 дугаар сарын 30 хүртэл тэрээр барьцаалдаж цохилтонд орж өчүүхэн амтан болж хувирсан юм. Харин 30-ны өдрөөс эхлээд агуу удирдагч багш маань ажлаа хуучин хэмнэлээрээ явуулж эхэллээ. Энэ үеэсгэлэн Сталин дарангуйлагчин эсор дахин хатуучанд өршөөлгүй харгас нэгэн боллоо. Түгж цохилч Даниил Андрей болохоор Йосиф Жиргашвилиг өнөх Адольф Гитлерийн нэгэн адил гайхамшигтай гоцон мэдрэх үйтэн байсан. Шөнийн бясалгалын үеэр Астрал буюу хүслийн ордонд очдог байсан гэж нотолдог юм. Сталин Кремлийн өрөндөө шөнийн цагаар үүдээ түгжээд ажиллах дуртай байсан тухай баримт байдаг. Агуу их зүйлтэй өндөр дээд түвшний харцдаг байсан Йосифийн зүнс одоо болоод угтах ирээдүйн талаар бүрэн мэдээлэл авдаг байв. Андреевийн бодлоор бол Оросын зүрх сэтгэл нугаршгүй гэдгийг Сталин мэдэж байсан ч Гитлерийн дэчид зөвлөлт талбад улс руу дайрна гэдэгт огт итгээгүй. Гэвч Ичидийн учир зүйг зөрчин дайн нэгэн тэгэлсэн учраас Коба 8 хоногийн урт хугацааны бясалгал хийжээ. Тийм ч учраас ажилтнууд нь Сталины хөөрхий биеийг харж Йосифийн сүнс болохоор ирээдүйн мэдээллийг сонирхож энхүү цус асгаруулсан дань зөвлөлт холбоот улс агуу ялалт байгуулна гэсэн мэдээллийг гүйлгэн харж суужээ. 6 дугаар сарын 30-нд Сталин хямралаас гарав. Германчууд Москва тулан ирж Москвагийнхан бүслэгдсэн хотыг зүйл дууссан тооцсон бөмбөнөр явж байхад Сталин аюулгүй хөдөө нутагт очисонгүй Кремльд үлдэв. Тэр ирээдүйг мэдэж Рейхстагийн орой дээр улаан түгийг бүр дайны эхний өдрүүдэд олж харж чаджээ. Үйлийн үрт ард түмэн ямар үнээр ялтанд үргэн чухал биш. Муу тосмаа сайн гэдэг бол дарангуйлагчдын үрэ. Цус их гарах тусмаа ялалтын үндэс нэмэгдэнэ. Мянгасын 1942 оны сүүлэр Сталины завраар Герасимовын хүн судлалын ажлыг өөрчилж байлдан дагуулагч төмрөөс үлдсэн бүхэн дахиад амрамгалан гихм утгыг оллоо. Ингэхдээ эртний шариатын оршуулах зан үйлийн нарийн ширээнийг ёсцлон гүйцэлдүүлжээ. 1943 оны 2 дугаар сард Игорны дайнд сэтгэл зүйн өөрчлөлт гарч Сталинградын тулдан эхлэв. Сталинградын тухайд Германы арми сая цэргийнхээ 800 мянгыг нь алдсан. Энэ ялагдлын дараа л Гитлер дайнд хожигдол хүлээлээ. Оросууд үнэхээр ялагдшгүй юм байна гэдгийг тэр ойлгосон. Антропологийн судалгаа, эртний дайчныг дахин оршуулсан эх орны агуу их дайны үйл явдал энэ бүгд үнэхээр харилцсан хамааралтай юу? Энэ дайны шийдвэрлэх агшин яагаад Сталины хот Сталинградын дэргэд төхөв? Юунаас олж архивын баримтууд үл тайлагдах эдрээ онцгой олонтой байна. Энэ эдрээ дэндүү олон учраас бид 50 жилийн хугацаанд дайны тухай үннийг тэр бүр сонсч байгаагүй. Түүхийг тохиолдлоор говьлсан гэж юу? Бүхнийг чадагч тэрээр Орсон ард түмний арчаагүй бурхан шүтдэггүй байдлыг олж хараад Ичидийн шарилын тагийг үе үесгүйж хүчирхийлэл устгалын сүнцийг ертөнцийн рүү илгээдэг байсан мэт надад дутгддаг юм. Үл итгэх үзлээ орхих цаг болсон юм шүү. Ингэхэд аянг нэг ус удаа буучхад байхад Орос эрхэн одоо хүртэл залбираагүй л байна. Улс орон дүүмэн самун хоосрал алан хитааны үрийг тарьсан гол хөвсгөлчийн шарилыг оршуулахаас эхэлж болох ус. Эхнэрийнх нь үгээр бол тэр өөрийгөө мавзолэд биш харин их нэрийнхээ дэргэд оршуулаа гэж хүссэн гэдэг юм. Бидний бүх зовлон ядуурлын гол шалтгаан энэ гэдэг бодлоос би хол угааж үүнээс л эхлэх хэрэгтэй. Гэрт үхтэл хэвтэж байхад хөвгөлдөн зугаацах санаа гарах нь нүгэл. Энэ бол Христийн ёсонд ч хүний ёсонд ч нийцэхгүй зүйл үлээ. Мөнх амьдрал тамхтан. Энэ түүх 1743 онд Лондонд эрхэм дээдсийн тайзан дээр The Saint German гүндний нэр анх дуулдаж байснаас эхэлжээ. Британий дээдсийн хүрээлэн шинэ хүн болгоныг Ховилдан, Ховжив гүтгэлгийн доронд уран агаад баттай орооцолд ууц сурсан юм. Гэвч Saint German-ийн тухай хамгийн адгийн гүтгэлэгч гагцгүй магтсан аясаар хэлэгддэг бүсгүйчүүд эрчүүдийн сэтгэл зүрэгч гүнгийн олон талын мэдлэгт бүр нээвтжээ. Тэр Европын бүх хэлээр ярьж
шаардлага гарвал хятад, араб, санскритээр ямар ч аялахгүй хөөрөлдөж, латин грек хэлний сонгодог хэлбэрийг бүрэн эзэмшсэн байлаа. Сен-Жермен гайхмаар байтайгаад, элдвийн түүхэн үйл явдлуудын талаар өөрийн нүдээр үзсэн мэт өгүүлнэ. Гүнгийн өөр хэд хэдэн сонин онцлогийг хүмүүс бас анзаарчээ. Английн хааны ордон сайхан эр Сен-Жермений үнэт эдлэлээр үнэхээр бахархдаг байжээ. Гэхдээ элбэг хангалуун эрхэмсэг тансаг нэгэн ч үргэлж хар хувц өмсөн хөлгүй найран дээр ч Сен-Жермен дарс зоогны айланд ч ам хөрөхгүй байгаад түүхэн алдартнуудын амьдралын үл мэдэгдэх баримтуудын завсар чөлөөг өгүүлнэ. Хожим нь агуу завхуул эмсэгэр Казанова өдрийн тэмдэглэлдээ Сен-Жермен шиг ирэх урлаг гэж үжиглэх хурлагтай ослуулсан гялалцсан этгээгчийг хизээж үзээгүй хэмээн бичсэн байдаг юм. Дээдсийн нэгэн оройн зогдор цугулсан хүмүүс Иесус Христийн амьдрал бүхлийн түүхийг хүрнэхдээ Евангелиудаас ялгаатай нь Сен-Жермен Юдаг зүтгэж Иесусийн бусад зурагчдыг аймхай хэмээн харав. Энэ яриагаараа тэрээр айлч дээдсэн хүрээлэнд цөнгөө байсан одоочдын хамгийн хөөтөн сэтгэлт нүгэлтнүүд бурханд тэрслэгчдийн нөлөөмсийг үзэж чаджээ. Ийм сэтгэл хөдлөл нь нарийн ширин зүйлсийг хаанаас олж мэдсэнийг нь асуухад нүдээрээ харсан гэжээ. Гайхсандаа хэлгүймэт болсон ярилцагчдаа тойрволн гарснаа тэр би бараг 2000 настай. Миний ярьсан болгон миний оролцоо тавлсан юм гэж тайлбарлав. Тэгээд цааш нь мөнхийн залуу насны нууц томьёо үхшгүй мөнхийн ид шидэд хандыг мэднэ гэж хэллээ. Гүн ингэхдээ үл итгэн нэмсгэлхийг анзаарч энэ мөчлөө өөрийнхөө зөвийг батлахгүй бол хусаа дарилшгүй муу нэртэн болно гэдгийг ойлгов. Нууцлаг сайхан нэр мөнхийн залуу насны томьёог нийтэд дэлгэхээс татгалзаж харин үхшгүй мөнхийн хандыг боломжийн үнээр амталж үцхий хэн дуртайд нь санал болгосон боловч туршилт их зөрөгтөн олдсонгүй. Тэгэхэр нь Сен-Жермен ойрын үед хүмүүсийн өмнө дурын металыг алтуулган хувирах бодолтой байгаагаа зарлав. Болдсон өдөр нь түүнд галын давтмал хямсаа авчирч өгчээ. Туршилт амжилттай болж гүнтэн ич хэдийг бүрэн эзэмшсэн хүн гэдэгт гэрч нар бүрнээ итгэлээ. Маргааш нь бүгд Жерминийг ялан дийлэгчийн дүрээр хурч ирэхийг нь хүлээтэл гүнтэн хаашаа ч юм бэ алга болчихсон байлаа. Хэдэн жилийн дараа нууцлаг сайхан герман Францын 15-р Людвиг хааны ордонд хурч ирэв. Сен-Жермен Англи явсан тухай асуултуудаас чадварлаг болтон өөрийн аваасаа ядхамгүй үзүүлнэ. Тэр хөгжим шүлэг зөхөж хийл чадварлаг тоглоно. Тэр үед дээдсэн гуйлыг бод хүн гарахын тулд бодогч бодсон үйлдвэрлэл эрчтэй хөгжиж байжээ. Гүн бодгийн найрлаганд нэмэх маш энгийн зүйлсийг санаулцсанаар энэ салбарт нэр хүндээ цуврай тавлав. Францын загруу зүүлэгчтэй дагуу Сен-Жермен төрөгсний дараа үрчлээ аяндаа тэнийдэг тансаг үнэрт тос бэлэглэв. Тэрээр бас эмчилгээ хийдэг байсан бөгөөд бараг дурын хүнийг дурын өвчнөөс ангижруулж чаддаг байсныг түүхэн товчон нотолдог юм. Тэгэхдээ энэ бүхийг зөвхөн түүндэл байдаг гайхамшиг жүжиглэлд хөдөлгөнөр үйлдэн Сен-Жермен өвчтнийг эмчлэхгүй гэвэл өөхөх ёстой өдөр цагийг нь хэлж өгдөг байлаа. Гэхдээ нэг ч удаа алдаж байсангүй. Сен-Жермений гайхамшигын тухай сонссон агуу магистр Жузеппе Калиастро Ловерчин үнэндээ бол өрсөлдөгчөө далаар нь цэвэр тавихарыг шийджээ. Гэвч танилцсаныхаа дараа тэд сайн найзуудын сор салв. Сен-Жермен гүнгийн шидэт ёсны мэдлэг Калиастрогийн бахархлыг төрүүлжээ. Гэтэл Сен-Жермен шиг хүн тун аюултай төдийгүй ордны дурын хувилдааныг бүрнээ сэрэмжлүүлж чадах байлаа. Тийм болохоор түүнийг тагнуул гэж зарлав. Баривчлаг гэтэл нууцлаг гүнтэн хаашаа ч юм бэ алга болжээ. Цааш нь тэр алдар нэр амьдрах газраа гарын мэл имэд солисон гэдэг юм. Голландд Сен-Жермен Цюрманд гүм болж Оросд генерал Велдан гэдэг нэрээр Туркийн зэргийн ажиллагаанд оролцож хосгүй зэрэгтэн ухаалаг удирдагч болохоо харуулсан гад Германы тоо томшгүй ханилгуудын дунд ханхүү Ракуци хэмээн алдаршиж явжээ. Гүнтэн ухаалаг хүн байсан бөгөөд энэ чандар нь түүнийг ууж идэж согтож хөлчүүргэсэн мэдрэмж муутай тэнэг муухай язгууртнуудаас ялгаруулж байлаа. Учир битүүлэг амьдрал, учир битүүлэг үхлээр төгсдөг юмтай. Энэ зур баримтад идэх юм бол гүнтэн хэд хэдэн удаа үхчээ. Сен-Жерменийн үхлийн тухай анхны баримт ханхүү Карл Гессенскийн тэмдэглэлд 1784 бичигдсэн. Гүнтэн болгоомжлдон хорцсноос олж тэр дороо сайхан харахуугаас үрчгэрүүгэн болтлоо өөрчлөгдсөжээ. Гэтэл 1785 амьдтийн соронзон үйлдвэрлэгч Франц Месмер гандан бууршгийн гүнгийн хамт нэлийн хөдөн өдрийг зугаатай өнгөрөөсөн байдаг юм. Дараа нь 1788 гүн Сен-Жермен хатанхаа Мари Антуанеттагийн ордонд хагас жил гарав амьдрав. Түүний хэлсэн гаслан цагт биелэх ёстой зүнжүгийг хатан хаан тэмдэглэлдээ бичжээ.
1793 оны хувьсгал цааз яргыг Мари Антуанетта Сен-Жермени үхтэн хэлсэн зайлшгүй зүйл хэмээн хүлээж авсан юм. 1800-1803 оны хооронд янз бүрийн улс оронд Сен-Жермен гүний цогцос бүхий хэд хэдэн болш нэгэн зэрэг бий болов. Гэвч 1804 онд гүнтэн гентхэн Дё Агни Бэйсийн дэрж удахгүй үхэх гэж байгааг нь дуулгажээ. Бэйс чудлагыг үхэж гүн алгуулсноо 1820 онд Дебери Бэйсийг алгадахын өмнө дахин гарч ирэв. Аймшигтцэн үхэшгүй мөнхийн тухай үл хөгшөргч Сен-Жермен гүнгийн тухай шин цууд игдлээ. Энэ түүх 1743 онд Лондонд анх эхэлж өнөөдрийг хүртэл төгсөөгүй л байна. 1972 оны 1-р сард Парисод нь Ришар Шамфрэ гэгч Францын нилээд олон телевизийн дурангийн өмнө хар туулыг алт болгон хувиргажээ. Та алхимийн урлыг хаанаас яаж мэддэг болсон юм бэ гэж Ришара сурвалжлагчид асуутал Шамфрэ би Сен-Жермен гүн гэж хэлээд дур булаам инээмсэглсэн бүлгэ. Сомнамбуулийн аялал. Нарын дэвж хөдөлж ямар нэгэн зүйлийг хөөдөг хүнийг сомнамбуул гэж нэрлэдэг юм. Академик шинжилгээ ухаан сарны хэмнэл хүний биеийн байдал хоёрын хоорондоо ямар нэгэн уялдаа холбоо байгаа эсэхийг тодруулах хүсэл сэтгэлээр тунж марахан байдаг юм. Гэтэл үн эрдэнэс шашин шүтлэгийн альва зан үйл, хар домын зан үйл, өвчин зовлон ангаах, үр мод тарих, ургац тариа хураах шинэ үйл хэрэг эхлэх зэрэг ам амьдралтай холбоотой өчтөчнөн олон чухал асуудалд бид сарны хэмнэлт давтамжийг ямагт харгалцсан үдсэр ирсэн төдийгүй одоо ч чанд мөрдлөг болгосоор байгаа юм. Хүний амьдрал ах үед сарны давтамжийн нөлөөлөл яаж тусдгийг бүх овог аймаг ард түмний аман зохиолд тов тодорхой дүрслэн өгүүлсэн бий. Ортодоксчууд болохоор сомнамбулизмын нөлөөг тайлбарлаж үл болох үзэгдлийн тоонд оруулан хүлэн зөвшөөрөх төдийгүүр аргацгаадаг. Ард түмнүүд энэ үзэгдлийг сарн давтах зүутэндээ явах хэмээн тун оновчтой үгээр илэрхийлдэг юм. Ялангуяа хүүхдүүдэд зүутэндээ явах үзэгдэл хэлбэг тохиолддог. Нас бид хүрсэн хойно нь харин тохиолдох нь ховордно. Сомнамбулуудын хийдэг зан үйлдэл зарим үед ер бусын адармантай төвөгтэй. Тэдний зарим нь босоод хуцас давуугаж эхлэн, зарим нь орон байр цэвэрлэн, гуравдах нь сав суулгаугаж гутал тослоно. Хүүн хэдэн жил бэлгийн божилтынхон эд үед сарны нөлөөнд давтан сард нэг удаа тогтмол тэргэл сартад орноосон өнөөдөө хараастай чигээрээ босч ирээд өөрийн мэдлэгөө өмднүүдэд эндүүддэг байсан тухай нэгэн үйлчлүүлэгч маань надад ярьж үлээ. Тэгхтээ урд орой нь үлгсэн тэр газраал өмднүүдэд явна. Нэг удаа эцэг их нь өмдгийг нь нуухаар шийдв. Сарна автагч хөвгөн өөрийнхөө үлгүүрээс өмдөө жигтэйхэн хичингүлэн ирээд бахар нь эцэг нь тэсэлгүй өмдгийг нь авч өгч. Эцэг их нь сэтгэл зүйч мэдрэлийн эмчид хандан тэр хүүд уулаво шиг эм бичиж өгснөөс хүүгийн байдал улам дордов. Эмнээс татгалцаар шийдснээс хойш хагас жилийн дараа сомнамбулизм нь өөрөө аяндаа илэрсэн гэдэг юм. Би парапсихологичийн хувьд сомнамбулизм бол өвчин биш, харин тодорхой өөрчлөлтөнд орч чаддаг хүний сэтгэц ухамсарын гайхамшиг чадвар мөн гэж бат итгэдэг юм. Энэ бол ухамсар болоод ухамсаргүй завсрын ямар нэгэн зүйл юм. Хэрвээ Зигмунд Фройдийн нэр томыг ашиглах юм бол сомнамбулизм ухамсарын өмнөө өөр үргийг гүйцэтгэж байна. Сэтгэгцэн өөрчлөлттэй хүмүүсийн дунд сарна автах явдал эрүүл хүмүүсийн дунд байдагтай л адилхан тохиолдож байна. Хэвэн гэдэг нь юу гэсэн үг болох чухам ямар агшнаас эмгэг эхэлдэг вэ гэмийн асуудлуудад өдөг хүртэл эмч нар яг тэг хариулдаг өгүүл л байна. Мэдрэлийн эмч нар эрүүл хүмүүс гэдэг чинь ургуулсан бодох чадвар алдсан галц баймтд гэж тоглоом шоглоомын хооронд ярьдаг нь тохиолдлын хэрэг биш. Басгүй зүудэлж явах үед эрүүл үед нь яаж ч оролдоод эвлдэггүй байсан шалмаг уян хатан акробатын гэмээр ховрхон гэмээр ур чадвар тодроод ирэх нь ч бий. Зүудэндээ явах үзэгдэл мод өөр юуруу ч хамаагүй дээш аврах, үсрэх, аврах, асах тэмүүлдээр тодорхойлогддог нь ч цөнгүй. Менчиков өдөр гүзэлбэрийн судалбарууд номондоо эмлэх цахур хийдэг бүсгүйг ажигласан тухайга бичсэн. Сомнамбулийн байдал орсон бүсгүй дээврийн нарийнхан сонхоор сууран гараад дээвэр дээр гарч ирээд болж үйл явдлыг айч хэрвээтэн харавч дуудаж эс зүрхлэх олон хүмүүсийн нүдэн дээр дээвэр дэгвэр таваараа зугаалан баахан алхажээ. 1995 онд би үүнтэй адилхан тохиолдлыг судалсан юм. Залуухан хар хүү сэлгэвч аргарч ус аяхаа олгоор дамжин дээвэр дээр гараад хэсэг зугаалснаа гарсан замаараа эргэж байшин дорж ховцоо тайлаад орондоо орв. Өдөр нь сэрүүн байхтан нөгөө сэлгэвчээрээ гараад орхиоч гэтэл сэлгэвчний бяцхан онгорхоогоор өрөөсөн гар толгойхоо арайхин гаргаад золтойл тэндээ гацчихлгүй дөнгөн данган багтаж үлээ. Ус хаяа хооланж ганхад савлсан тунч найдвргүй хуучин эд байсан болохоор би сомнамбул гэдэг чинь дэлхийн татгах хүчний эсрэг хүч давган байхаар тохиолддог шиг жингээ өөрчлөлт юм биш байгаа гэсэн бас нэг асуулттай тулгарч байсан юм.
сарны нөлөөнд автах үзэгдэл хэдэн хормоос цаг хүртэл хугацаагаар үргэлжилдэг юм. Гэхдээ урт хугацааны олон цагийн тэр бүхэл олон өдрийн сомнамбул зүүн боловч тохиолддог юм. Тодорхойлоо ойлгуулахын тулд Францын алдарт сэтгэл мэдрэлийн эмч Пол Женикийн ажилтын жишээг эндэг үлээе. Түүний үйлчлүүлэгч 20 настай бүсгүйн ухамсарт үе үе өөрчлөлт гарan төрлөх гэрээсээ хэд хоногоор явчихдаг болж. Энэ үед нь түүний карсан танилуд нь түүний үйл хөдөлгөөлөөс этгээд ер бусын юм олж харддаггүй байж. Бүсгүй эргэн тойрныхоо хүмүүст энгийн ухамсартай мэд харагдан байдгал үйлдэл үзүүлнэ. Зүгээр болохоор бүсгүй гэрте эргэж ирдэгч энэ хооронд хаан байж юу хийж байснаа ярьж үлч чадна. Шашин номын ухаанд үүнийг хүн унтаж байх үед нэг сүнс нөгөөгөр төр солигдож буй үзэгдэл хэмээн тайлбарладаг юм. Бид болохоор сомнамбулизмын үед аливаа үйлдэл ухамсаргүйгээр үлдэгдэж зэрсний дараа бараг тэр чигээрээ мартагддгийг анзаарсан. Сэтгэц зүй судлаач Асипов дараах ажилтгийг жишээ болгов. Нэгэн загасч сарны нөлөөнд автсан үедээ усан санд бүх загсаа суллаж тавьчаад өглөө нь болохоор хэн нэгэн намайг ичхүүрөө цөлмөж орхиж хэмэн гондолж. Тэр загасч өдөр тавьсан хавханда шүн нь өөрөө орчихжээ. Ингээд сомнамбулизмын үед сарны нөлөөнд автагдсад нийгмийн эсрэг янз бүрийн гэмт хэрэг үйлдэж, хулгай хийж, гал тавьж тэр бүхэл хүн алчч магадгүй. Тийм тохиолдлууд цөөнгөө боловч бас байдаг юм. Тохиолдол 1961 онд Америкийн нэгдсэн улсад нэг бүсгүй сарны нөлөөнд автсан үедээ гар буугаар аав ахыгаа алж ээжигээ хүн шарахтуулжээ. Мөн Корсаковын бичсэн тохиолдол байна. Нэгэн сүмийн санвартан шүн рүү болсон хойно сандал дээр суугаад ном уншиж байтал гинт хутга барьсан ламтан ороод ирж. Тэрээр сандал дээр сууж буй санвартныгч орон дээр хүн байхгүй байгааг ч анзаарсангүй. Хараатай чигээрээ орруу очиж хэрэв унтаж байсан бол санвартны цээж байх ёстой тэр газар руу байдаг чадлаараа дүрээд сэтгэл нь амарсан мэт өрөө рүүгээ очжээ. Өглөө тэрээр ээжиг нь алчсан ихийнхэн сүүдэр ус сонзонгоо авахыг шаардаж байна хэмээн зүудэллээ гэж мөнөх санвартанд зүудээ ярьж өгсөн гин. Ламтан хүйтэн хөлсөнд норчсон энэ зүудэндээс ирсэн бөгөөд зөвхөн зүуд байсанд түн их баярлж. Сичанова сарны нөлөөнд автагсдын үйл хөдлөлийн учир шалтгааныг 70 ухамсарт боловсорсоор үйл хөдлөл бүхий сэтгцийн үйл ажиллагаа болж хувирдаг тодорхой бус сэрэл мэдрэхүй хэмээн үзжээ. Нойрны хэвийн давтамж янз бүрийн шалтгаандаар өөрчлөгдөх үед зүудний эрчимжилт дүр дүрслийн үзэгдлэр бус харин хөдөлгөөний хэв шинжээр илэрдэг юм. Ухамсарын өмнөх шатаар дамжсан ухамсар ухаангүй байдалтай нэг толбогдно. Энэ санааны нотлого болгож Коллинзийн сарны чулуу романд үтсэн нөхцөл байдлыг авч үзье. Романы голбатар Блэк асар том очир эрдэнсийн төлөө сэтгэл нь ихэд зовнон. Рэйчел Виндерийн хайрцагнаас энэ чулууг авч арай найдвартай газар нууж байгаа дүр зургийг Блэк сэтгэлдээ нэг бус удаа товлоно. Тэрээр энэ үйлдэлээ дэндүү тэчаадан бодсон учир нөгөөх нь хөтөлбөрчлөгдөн сомнамбулизмд бодит зүйл болж биелдэг юм. Бид агитарийн учир битүүлэг байдлыг сомнамбулизмд нялцах гэсэнгүй. Тэгэд ч би сарны нөлөөнд автах үзэгдэл байгалийн тодорхой хуулиар зохицуулагддаг түүгээрээ бүрнээ тайлбарлагдах ёстой гэж итгэдэг. Гагцгүй сар хүний сэтгэл хөдлөлийг бүрнээ зөндөж, дэлхийн сар хоёрын хооронд сэтгэцийн эрчим хүчний төвшөнд хачирхалтай холбоо оршин тогтнож байгаа хэмээн академич Казиревийн нотлог бид бүлээн зөвшөөрөхөл ёстой. Чухам ингэж л сарны хэмнэл буй болт юм. Үрчлээний өнсг. Физиогномиканы шинжилх ухааны хувьд аль эртнээс тодорхой болсон ухаанч өдөө хүртэл Аз, Африк, Өмнө Америкийн хэд хэдэн орнд царай төрхөрн хүнийг түүний ховь тавилан заяа төргийг шинжих явдал нэн түгээмэл хിവэрэ бараг цорын ганц уламжил тараг хിവэрэ улам хөгжсөөр байна. Олон олон парапсихологичд ажил үйлдэ физиогномикийг дуртай ашигладаг. Царайны төрх байдал, өнгө, түүний хэсгүүдийн том баг, хэлбэр галбираар нь физиогномчд ерөнхий онош тавьдаг төдийг би тухайн хүний зан төлөв, сонирхол, авьяасыг ч шинждэг. Оскар Вайлдын Дориан Грейгийн хөрг хэмэх алдартай романы нэгэн баатрын амнаас уран бүтээлийн шанлан гадаад байдлыг нь ховорхон гутаадаг учраас уран бүтээлч улс ёс мэт муухай төрхтэй байдаг гэсэн гашуун үг ундаг штэ. Хүний сэтгэл зүй бием ахвд оюун санааны төлөв байдал нүүр царайд тусгалаа олдог нь эргэлзээг үнэн бөгөөд харин дээр өгүүлсэн санаа бодолтой хүмүүс үүнийг хүлэн зөвшөөрөх хэсгийг мэдхгүй байна. Үүнээс гадна зарим үзмэрч аливаа хүний нүүр царайг хараад заримдаа хөрөг зург гэрэл зургийг нь харахтал хангалттай хитийн хөв зэгийг нь төвөггүй хэлж өгдөг.
мөн насварсан хүмүүсийн хөрөг зураг нь үхлийн тамаг гэж нэрлэдэг зүйлч тодорхой төрсөлдөг юм. Ана Ахматовагийн хүн өвхийн цагдор хөрөг дүр нь өөрчлөгддөг, эрс өөр харцаар ширтдэг яруу найрагчийг хөдөлгүүлж ирээд яалтгүй үүнийг би анзаарсан. Энэ цагаас хойш үе үе шалгахад ирэхгүй миний тамаг нотлогдоод байна гэсэн мөрөгдгийг санай. Яруу найрагч эмэгтэй соргог анзаарчээ. Үхлийн тамганы онцлог шинжүүдийг үгээр зурсан нь энэ. Энэ аимшигт тамга хүнийг үхэхээс хавьгүй өмнө дарагддаг бөгөөд яг үхэхийн өмнөхөн бол туршлагагүй физиогномч хүртэл үүнийг ирэхгүй анзаарч хардаг гэж пропсологчд нотолдог юм. Би 1993 оны хавар энэ үгэнд өөрийн биеэр итгэж байсан юм. Тэр үед би Челябинскийн төмөрлөгийн үйлдвэрийн дүүргийн нэгэн сургууль дээр пропсологийн ангаах хөвдсийн тухай сурал лекц уншиж байсан юм. Манай хичээл оройтож тардаг, бидний тарангууд сургуульд манайчаас өөр хүн үлддэггүй байв. Тэр гайт өдөр дөнгөж сая ажилд орсон хар хүн сургуулийг манаж хонох ёстой байлаа. Энэ бол түүний анхны гараа. Би ангийн түлхүүрээр жижүүрт өгөх үедээ түүнтэй хідэн үгсэллөө. Түүний хүүтэн царай том жиргүй гүйлгсэн харц нь надад айдас төрүүлв. Түүний бүх байдал хөдөлгөн харц явдал ярааны өнгө цөм нийлээд ямар ч юм бэ нэг аимшигт савн төрүүлнэ. Үүнийг би ганцаараач ажиглаагүй байлаа. Манай курсын нэг сонсогч үсгүй надтай зүг явсан бөгөөд сургуулаас гарангуутаа энэ манаачийн харц ямар эвгүй цөмэр юм бэ? Нуруугаар хүүт өргөчлөө гэж ярхан хэлж өгчлээ. Маргааш өглөө бид нөгөө шөнийн манаач алуулсан гэж дуулав. Тэгэхээр тэр эрийн царайнаас бид үхлийн тамаг олж харсан ч үуч магадгүй. Бас нэг өөр тохиолдол бий. Миний нэг танил парапсихологч физиогномикаас хол хүнэлтэ. Тэр эмгэнэлт явдлын өмнөхөн эхнэрийн царай өөр хүнийх мэт болж өрхийг харлаа гэв. Өглөөний цайн дээр өөдөөс нь харц суусан тэрээр удтал харсан хэсэс тэсэлгүй чи зүгээр үү гэж асууж. Тийм ээ бүх зүйл сайхан байна гэж тэр нэмсгэлэн хариулв. Тэрээр нөхөр рүүгээ харан нэмсгэлсээр байсан ч төрөлхийн ялдам нэмсгэлэл нь аимшигтай ярзаалт болгон хувирч харцнаас нь үхлийн жаврсан хийх шиг болж. Төгшүрт мэдрэмж улам улам дамжирсаар байсан боловч энэ бүхэн эрдүүл тэгж санагдсан хэрэг хэмээн тэрээр өөрийгөө хүчлэн муу бодлосоо ангижрахын тулд ажилдаа уларчээ. Хэдхэн цагийн дараа эхнэр чинь автомашины ослоор насварлаа хэмээн түүнд мэдгдсэн гэдэг юм. Дараагийн жишээ бол сонгодог уран зохиол. Михаил Юрович Ильярмантов манай үеийн бааtruудынхаа нэг бүлгийг Хөвд Заяанд итгэгч гэсэн нэртэй төрөвхтэй эмгэнэлт бодит явдлыг дэвсгэрлэн төрөмсөн нь хожим тодорхойлсон юм. Энэ бүтээлийн Голбатар Пичорын дислэгч Вүлижийн өдөөс харан сууж явахдаа нүүрнээс нь үклийн тамга олж харснаа өртөн хилдэг. Дараа нь Вүлиж тэнд байсан зэргийн дарга нарын нүдэн дээр өөрийгөө буудахаар зэрэгтэй гарбууны гоох тарсан боловч буун бараад болдоггүй. Мэдрэмжиндээ хуурдчих хэмээн итгсэн Пичорын унтахаар явна. Тэгтэл шүн дунд түүнийг сэрэж дислэгч Вүлижийг Соктуу Казак цавччихлаа хэмээн хэлэн. Дараа нь юу болсныг бичвэрээр нь сонирхъя. Тэрээр амьсгаа татхын босгон дээр байсан бөгөөд ердөө түүний зүв гэсэн хоёрхан үг хэлв. Энэ үгийн битүү утгыг би ганцаараа л ойлгосон. Энэ бол надад хандсан үг. Би л хөөрхий түүний хувь зэг өөрийн мэдээлгээ өгтөн хэлж мэдрэхүй минь намайг хорсонгүй. Би түүний өөрчлөгдөж хувирсан царайнаас удахгүй ирэх үхлийн тамхыг олж үзжээ. Ирээдүй ялангуяа эмгэнэлт ирээдүй үрчлээ болгонд харцсанд инээмсэглэлд тэр бүхэл хүний усны засалтанд хүртэл жин тан төлөвлөгдөн шингэдгийг бид тодорхой харлаа. Гэтэл үнэн хэрэгтэй хөв цайг ганц нэгхэн тохиолдол урдчлан хэлж болдог юм. Харин нүүр царийг шинжгүй нь үйлчлүүлэгчийн эрүүл мэндийн байдлыг эмчилгээ хийх үедээ тандан судлах хамгийн хялбар арга юм. Үнэн эртний цаг үед физиогномикийн сургаалд Аристотель үүнийг тэмдэглэсэн бий. Ингээд Европын хувьд энэхүү ухааны оргилцэг нь 18-аас 19-р зууны заагүй байлаа. Энэ нь юун дөрөнд Швейцарын шашин ёсвар тууны номлогч яруу найрагч судлаач Йоган Каспар Лафатерийн нэртэй холбоотой. Лафатерийн үндсэн сургуулиуд тухайн үеийн анагаах ухаан гэмт хэрэг судлал гүн ухаанд жинхэнэ эргэлт хийсэн. Европ төвтэй аяара Швейцарын өвөрмөц үзэлд автжээ. Оншилгооны энгийн түргэн хэлбэр арга Лафатерийн үзэл санааны шинэлэг хүртээмжтэй байдал олонний анхаарлыг эрхгүй татаж байлаа. Орчин цагийн физиогномчид нүрний төрх хүний зан төлөвтэй нэгэн адилаар 30 наснаас хойш бүрэн төлөвшдөг хэмээн нотолдог юм. Гэхдээ зарчмын хувьд бол альч насны үйлчлүүлэгчийн эрүүл мэнд оюун санааны ертөнцийн байдлыг нүр царайгаар нь тодорхойлж болно. Ийм тохиолдолд тухайн парапсихологч задлан шинжилгээг сонирхож басгүй хичээнгүй ухаан физиогномикийн салбарын өргөн мэдлэгтэй байх учиртай.
Оскар Уайлдын бүтээл рүү дахин хандъя. Дориан Грей өөрийн ёс суртахууны уналтаа олноос уран чадварлаг нууж, залуухан сонирхолтой хэрэг хэвээрээ байдаг. Гэтэл түүний хөргөн нүтэлж, зураг дээрээс хүмбус харшгүй муухай амтхан ширтэн байдаг юм. Уайлд ахын ерөдийн байдлыг хэтрүүлж, бидний байдгаараа нууж хаацалдаг нүгэл хилэнц бүхэн нүүр царайнд аимшигтай үл арилах тамгуулан буудгийг урам сэтгэнжин аргаар уншигчдад үзүүлж, үннийг балаж ярилах боломж байхгүй. Бид бүхэн эргэн тойрондоо дүнсгэр, бүрзгэр, өвчин зовлон давтсан хүмүүсийн царайг олж харах нь олонтаа байдаг. Аз жаргалаар гэрэлцэн царай тэр олонч харагдаад байдаггүй штэ. Шохоорхоод байх шалтаг ховор болохоор өөрийгөө толин тарахч зөрөлд байгаа юм. Гэхдээ л толин тарж нэмсгэлцгээ. Ямар ч шалтгаангүйгээр зүгээр л ине. Таныг сайхан инедгийг би мэднэ. Өөртөө болоод энэ ертөнцийн амьд бүхэн амар амгалан, төгс төгөлдөр, сарвуул ухаан, эвлэрэл, авьяас хөдлөмөр дурлахыг хүсэгтэн. Дахиад нэмсгэл. Таны харцнаас сайн сайхан, хайр дурлалын гэгэн сайхан туяа цацарч байна. Царайт нь гэрэлтэж, та эрүүл сарвуул болно. Энэ нэмсгэл. Та Ганагийн сувгийн контентыг үзлээ. Лайк, шер, сабскрайб хийгээ бидгийн мартаарай. Чанартай дууралт, чанартай бичлэгийг зөвхөн Ганагийн сувгаас.